From blazing hot tropical rainforests with summer all year round, to freezing snow-capped lands where winter never seems to end, with the world's lowest dry lands at 150 meters below sea level, to Mount Everest, the world's highest point at an altitude of 8,848 meters. Asia, home to the most unforgiving lands in the world, was given a name: the land of extremes. Yet the legend that lies within does not stop here. Since the 21st century, the rise of Asia's economic, cultural, and geopolitical power has made Asia a focal point for esports, shouldering the future of esports for the whole world. Asia esports. What kind of extremes will take place? What experiences await you? From China, across Asia, and to the rest of the world, eXTREMESLAND is a tournament organizer for gamers, for Asian players, covering all major countries and regions in the Asia-Pacific area. CSGO players are given a unique opportunity. From July to October, a total of 16 divisions across more than 20 countries in the Asia-Pacific region. Hundreds of CSGO teams and countless esports enthusiasts will pick up their arms and join the fight. They will go to the eXTREMESLAND CSGO Championship and fight to defend the pride of their nation. Land of extremes, strength of extremes. eXTREMESLAND Zowie Asia CSGO 2017 on October 19. Who will dominate Asia Pacific?
From blazing hot tropical rainforests with summer all year round, to freezing snow-capped lands where winter never seems to end, with the world's lowest dry lands at 150 meters below sea level, to Mount Everest, the world's highest point at an altitude of 8,848 meters. Asia, home to the most unforgiving lands in the world, was given a name: the land of extremes. Yet the legend that lies within does not stop here. Since the 21st century, the rise of Asia's economic, cultural, and geopolitical power has made Asia a focal point for esports, shouldering the future of esports for the whole world. Asia esports. What kind of extremes will take place? What experiences await you? From China, across Asia, and to the rest of the world, eXTREMESLAND is a tournament organizer for gamers, for Asian players, covering all major countries and regions in the Asia-Pacific area. CSGO players are given a unique opportunity. From July to October, a total of 16 divisions across more than 20 countries in the Asia-Pacific region. Hundreds of CSGO teams and countless esports enthusiasts will pick up their arms and join the fight. They will go to the eXTREMESLAND CSGO Championship and fight to defend the pride of their nation. Land of extremes, strength of extremes. eXTREMESLAND Zowie Asia CSGO 2017 on October 19. Who will dominate Asia Pacific? That's good.
За сайн байцгаана залуучуудаа. binM компаниас зохион байгуулж буй eXTREMESLAND Asia 2017 оны Монголоос 32 баг оролцсон qualifier-ийн close qualifier-ийн төлөө эрхийн төлөөх тоглох. Эхний тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. Kheegui Vs TheLegendOf гэсэн багууд бол тоглож байгаа юм байна. За тэгээд энэний дараа Kheegui Vs binM Born Mongolia гэсэн дөрвөн баг байгаа. За энэ хоёр багийн хоцсон хоёр баг нь бол ямар тач close qualifier-ийн эрхээ авах бөгөөд маргааш харин энэ хоёр багийн хожигдсон баг нь 3 дахь слотын төлөө тоглоно. За тэгээд мэдж байгаа 18-нд 8 сарын 18 буюу хагасаа өдөр close qualifier-ийн тоглолтууд л явагдана. За тэгээд энэ ч содсон хоёр баг мөн дээрээс нь Монгол баг маань бол close дээр хүлээж байгаа тайд мэдж байгаа. За тэгээд энэ дөрвөн багийн хоцсон баг нь Шанхай руу $100,000 төлөө Аз бишийн топ багуудтай өрсөлдөж тоглох эрх авах нэ. За тэгээд дээрээс нь бол Монголоос энэ жил баг qualifier гад ирэхгүй нүг гэсэн чи харин нэлээд гоё том боломж бол Монголын хувьд бол Монголын CS:GO үсгийн хувьд бол орж ирсэн харагдаж байгаа. Монголын бүр нийт 32 багаас ганц баг нь гарна гэдэг бол манай хувьд бол маш том боломж. За манай Монголоос ихэнх багууд оролцдог тэмцээнд бол ер нь Монголоос баг qualifier-аас гардаг. Азийн qualifier-аас бол гарах гэж бол тоглодог байгаа. Тэгэхээр бол нэлээд том гоё боломж. За тэгээд энэ боломжийг бас манай коучд болон үзэгчд бидэрт бий болоход тусалсан Монголоос бол ивент тэтгэж binM компаниас баярлалаа гэж хэлэх зүйтэй баха. За ямар тач бол Kheegui Vs TheLegendOf ихний map болох Mirage гэсэн map бол эхлээд бэлэн болсон байгаа. За тэгээд санал асуулгаар бол KhARUM vs binM гэсэн хоёр багийн тоглолтыг үзье гэж үзэгчд маань шийдсэн тавьсан боловч бол ямар тач бол эхний тоглолтоо энийгээ тайлбарлаа. Тэгээд хоёр дахь тоглолт нь шууд KhARUM vs binM-ийг тайлбарлалтанд орцгоно. За LegendOf ямар тач бол бомб сайтыг эзэсгийн хүний тоо бол маш бага байгаа. За энэ CG Shinobi улаацсан Hang for you буюу ханга 294 retake энэ CG-гээс бол орж ирэх нь ойлгомжтой. За тэгээ Hang for you уснаар бол Shinobi 1-4 авахд бол тун хэцүү байсан. За тэгээ next унгаас нар бол эхний pistol round-ыг Kheegui гэсэн баг бол авчлаа. За Kheegui багийг танилцуулахад бол ерөнхийдөө шинэ баг. Сая байгууллагад баг миний мэдж байгаа нэг 2-7 жоо 3-7 жоо ерөөхдөө нэх удаагүй байгаа баг байгаа. Тэгээд шинэ баг үеж маш сайн амжилтыг үзүүлж байгаа харагдаж байна. За рострын хувьд бол Control, Noise, Tesco, Nexi, Sogeki гэсэн тамирчтай байгаа бол Loft багийнхан Liz, Izaya юм болов? Izaya, Shinobi, Hawk, Hang for you гэсэн ростртой оролцож байгаа юм байна. За Pistol-ийг ямар тач бол Kheegui багийн амжилттай авч чадсан байгаа. За Loft багийнхан бомба тавьсан ч гэсэн эргүүлээд бол after plant position бол хамгаалж чадаагүй үднээс бол full echo энэ раунданд бол орно. За тэгээд мэдээж дараагийн раундаас бол канууд бол гарч ирэх нь ойлгомжтой. За энэ чи хоёр флаштай ерөөхдөө R-гоо дахиад pistol раундэр хийсэн стратеги хийж явах шиг зүгээрээ палсаар 4 гоожод гараад ирсэн бол контрол 1-оос 2 тоноос 3 тоноос 4 тоноос боломжтой. Ace ban control Nexi шаврын хаалт байсан байлаа. Контрол нь 100% та баг 4-ын унгаж яхад Nexi гэж баачка шавар хаагаагүй байсан бол энэ чи канонд нь орохоор байлаа ш. Контрол нь. За next round дээрээс нь контролд бол UMP гэсэн бууны сонголттой байсан учраас нэлээд сайн мөнгө фармлсан байх нь бол ойлгомжтой. 4 фраг бол хийсэн байгаа. За тийм ч учраас шууд EVP гэсэн бууг бол сонгосон байгаа маань. За тэгээд одоо EVP авсан байгааг бол ерөөхдөө Kheegui багаас бол контрол нь EVP main opera-оор тоглолтдог юм шиг байна. За Lofos бол миний санджаах Hang for you буюу хангай тоглолдог хаа. За бууны сонголтын хувьд бол харин Kheegui багаас бол жоохон таараххан. Нэг UMP 2 фамастайгаа өргөжлүүлсээр бууга жоохон апгрейд хийхийг бол апгрейд хийгэж бол шийдээгүй жоохон greedy буу авахааргүй бол шийдсэн байгаа. За харин эргүүлээд LegendOf 5 баг буюу Loft багийнхан full account-тай шийдэх юм жоохон тааруу дундаа ганцхан смоктой. За нэг 5 флаштай л байгаа юм байна. За ямар тоглолтын хэлбэрийг сонгох нь харцгаа. Ямар тач 1 минутад нэлээд удаа эзэлж явах шиг нь одоо бол 1 минут болцсон багт бол голоо дөнгөж эзэлж байгаа. Контролын хувьд бол энэ EVP-тэй мэдээж барьсан байсан ийм буултыг бол алдахгүй нь ойлгомжтой. Тэгээ андерлуугаа бол нээчс Hawk дээр бол нэг чүт нэг дамж орж ирээд буцаад палс руу болсон байгаа. Хүний даваг бол Kheegui багийнхан бол
эхний ган раундын дээр бол авч чадлаа. За маш чухал kill. За энэ kill дээр л Kheegui-ийн тоглолтоо л явчих хэрэгтэй. За 40 секундд одоо жоохон лофийнхаа ажиллаа тэхгүй бол ерөөдөө map control тунд харуу шүү. Бэдэр ганц энэ чи Изай ажиллаад лизинг чи палстрээс ганцаараа фейкэн дээр явах гэж байгаа юм болоо да. За 30 секундд бомб бэгэн болгоод байгаа. Smoking George-сан флаш орсон сайтн дээр нэг нүүз ин ч ойрхон байгаа. Мэдээл авсан флаш маш гоё байсан. Гүйцэж чадаагүй Tesco ин ч унгаах боломжтойгоо нүүз улаадсан. Tesco нэгийг харсан, нэгийг унгаасан, эргүүлээд шууд трейдэн дээр 3-9-3 бомб тассан байгаа. Лизинг чи гоё ямар гоё фланкэн дээр орж иж байна. Нексиг бол мэдчих хэвээр нексиг унгаах хэрэгтэй маш чухал фраг байсан учраас бол энэ чи 3-9-2 болгож чадсан. За хавк контролыг унгааснаар бол сүүлийн тамирчин болох Sogeki 1-3 Thomas гэсэн буута кит байхгүй, шидэх юм байхгүй. Тун хэцүүл байралд орлоо доо. За мэдээч Sogeki-гийн хувьд бол энэ контролын EVP-г л хадгалах гэж үзсэн. За тэгэхээр энэ hang for you буюу хангаа боломжлогсонгүй. First round by Love. За сая уулын Kheegui багаас бол маш гоё хүний даваг авчаад тэгээд Big 2 маань жоохон ойлголцсонгүй яач юу ганцхан үнийг хүний зөрүүтэйгээр хоёр бэг хамгаалтын тамирчин байсан боловч ганцхан үний зөрүүтэйгээр бэсэт бол өглөө. За мэдээч Kheegui багийнхан бол бая гарч ирэх нь бол ойлгомжтой. За энэ чи контролын үед бол ерөөхдөө голцоо гол дээрээ тоглолтдог харж байсан. За нүүс энэ чи шорт дээр ирсэн байгаа. Бэг хамгаалт бол ерөөхдөө ойлгомжтой. Нүүс Tesco 2 бол тоглож байгаа юм байна. За тэгээ Адер бол харин Sogeki рампта ойрхон Dark-аас тоглож байгаа бол CG-гээс Nexi тоглолт юм байна. За харин контрол үед бол ерөнхийдөө цонх болон Jungle гэсэн байрлалуудаас бол тоглож байгаа юм байна. За энэ Lofbag-ийн Цорорт за эхний 4 раунд эхний ган раундыг ерөнхийдөө адж яхад нэлээд удаан тоглолтын плейстайл харагдаж байна. Маш удажж голоо үзлээд нэлээд уршилж магадгүй шин цаанчаар Tesco нүүс ерөөс бол маш сонирхолтой бүүст орж ирсэн багаар чинь. За лиз энэ чи Агийн апста нэлээд хань. За энэ чи хүн тулцсан байж магадгүй л гэж бодож байгаа юм шиг. Одоогоос бол харин одоогоор бол Kheegui багаас бол нэг ч тамирчин паст бол байхгүй. Dark авц байгаа. За connector control-ыг амртаач бол лофих аваад хавк энэ чи тоглож байгаа юм байна. Бомб хойно унтсан байгаа 40 секунд дутуу. За ажиллаж өгөх хэрэгтэй байна. Лиз за энэ ч сонсон баг та Sogeki. За бомба буцаад бэргүү татсан. За 10 тоглож байгаа юм шиг 30 секунд дутуу. Хоёр тамирчин хоёулаа коннектороос за энэ чи бэдэр энэ чи за шал димит фейкэн дээр авчудаа ганцаараа очиж зүгээр үнгүү бие тушаачлаа гэж бодох болно. За энэ чээр коннектороос 2. За энэ чи шийдэд байсан Nexi унгаагаад Sogeki энэ чи Dark-аас болно. Нэгийг унгаах байсан шүү дээ. Юу ч хийж чадсангүй. Лофигаар ямар гоё орч. Коннектороос зүгээр хоёулаа маш төвхөн гараад орчлоо шүү дээ. За эргүүлээд дэхтэй сольсон байгаа хавкын байрлал бол тасхаа ойлгомжтой. Энэ байрлалыг бол шалахгүй байсан баг. За тэгээ сүүлийн тамирчин Tesco 1-2 авах боломжтой. Хавкын үед бол улаан. За EVP дэсэн бол эргүүлээд AK-гаар солихыг бол шийдсэн байгаа. За hang for inch Ninja-гаас опор татсан гурвалжинд энэ ч бол алдахгүй хаа 2-2. За лофихын ичнэ удаан байрлал ажилтдаг ч гэсэн маш гоё цэвэрхэн л орсож байна. Нэг сүртэй юм шидэггүй зүгээр ороод цэвэрлээл авчиж байна. Сая болно тэнцээ Dark дэсэн Kheegui-гийн тамирчин Sogeki болон connector-оос болон лофийн 2 тамирчин орж ирсэн. Нэгийг нь бол унгаах боломжтой байсан. Даач ямар ч трейд бол Kheegui багаас А сайтн дээр бол орж ирсэнгөө тусламжийн тамирчид хийлээ. За энэ удаад мэдээж бол одоо Kheegui багаас бол Эко уул нь 2-0 бол одоо эргүүлээд үлцэн үргэлжлүүлээд 2 раундыг лофихаа авснаар бол 4-4 гэсэн харьцаад 2-2 гэсэн харьцаатаагаар л тооны харьцааг бол тэнцвүүлж чадсан. За чи шортод Kheegui багаас 2 тамирчин байгаа. За чи нэг нь гарч ирсэн байгаа. Connect дахиад нэг байгаа. Ямар ч трейд байсангүй Kheegui-гээс дахиад шортод олон тамирчин байгаа. За энэ чи лизиг унгаах үлгдөө. За Sizet унгаас AK бол авсан байгаа. Мэдээж мэдээлэл өгсөн баг хэвээр. Изай connector дээрээс цусларсан. Шорт дэрэн чи Shinobi явах хэвээр. За буурын сайн харсан баг хэвээр. Энэ чи nice Tesco. Ямар гоё шот орж ирдэг. 3-3 ямар риск юм болж байгаа Tesco. Ёки палки. Ямар эрэхтэй 3 фраг хийж шүү. Эко раунд орж ижсэн уулын Kheegui багаас тэгээд авах боломжийг бүрэн гаргаад өгсөн ба Tesco-гийн 3 фрагаар бол занчсан Бэдэр сонсон байх хэвээр.
Чи бид нэг нь бүр маркет руу шахсан байгаа юм биш үү? За энэ гэхдээ Discord одоо л энэ чи hang for you буюу хангаа гарахгүй л үүдээ бомб бол мэдээж бол тавигдж байгаа. 2 аккаунт мэдээж Kheegui баг хоёул бол авцсан байгаа. За энэ пикэн дээр нь хоёулаа дабл пик хийх нь гэхдээ энэ чи барьж байгаа өнцг нь баруун талдаа бариад байгаа. Энэ чи эргүүлээ Kheegui баг хоёулаа зүүнээрээ орцсон байгаа шүү дээ. Тайминг гэдэг бол маш чухал. Discord энэ раундыг авах боломжтой болгосон. За эхний шотыг хангаа алдсан байгаа. Энийг алдсангүй 4 дахь кил буюу quad kill. Discord согик явсан. Oh my god ямар гэж эко раундыг Kheegui багийнхаа авчваа. What? Арморгүй бүүнүү Discord-ийг авсан сизээд шортор нь чи гарч ирээд уул нь голд гарч ирсэн лофынхан 3 үнийг унгаагаад 2-ыг тийм 3-ыг унгаасан шиг шанз шорт дээр нэг унгаагаад коннект дээрээс хавкыг унгаагаад дахиад нэгийг шорт дээрээс унгаасан байсан гэсэн чинь Discord Хизаагийн шорт чижсэн аккаг унгаагаад шорт дээр гол дээр 3-ыг унгаагаад дээрээсээ бэдэр нэгийг унгаагаад сүүлийнх нь соггийн унгааснаар 3-2 болгож чадлаа. Ямар гоё раунд авчаад. Ваа, ямар гоё раунд авчдоо. Маш хэрэгтэй раундыг багт авч чадлаа. Дээрээс нь сая лофтойсон хангай буюу hang for you-гийн EVP-г бол сейлээд авцсан. Тэгэхээр бол өөрсөнд нь бол маш хэрэгтэй раундыг бол авч чадлаа. За одоо эргүүлээд лофынхаа execute хийх гэж байгаа харагдаж байна да. Kheegui багийнхан гол дээр нэлээд урагшлагдсан байсан бол буцаад голынхын тамирчдыг татаад агийнхаа рамп руугаа нэлээгээ урагшлуулсан байгаа юм байна. За энэ чинь нэлээд дээр бүр 3 тамирчин тавьж байгаа юм байна. Голоо ерөнхийд бол коннектороос бүр авъя гэж шийдэж байгаа юм байна. За тэр ажил контрол CG-ийн ticket box-наас бол коннекторыг хараад за dark дээр бол согоки ажиллаж байгаа. За гурвалжин дээр next бол тоглож байгаа юм байна. За 1 минут дуу голоо энэ лофпагийнхаа ерөнхийд раунд эхлэхэд ерөөсөө ижлээгүй байгаа. Тийм учраас бол бас хойноос flank буюу хойноос урагшилж эсрэг багаас эсрэг бигш нөгөө талын багаас flank орж ирэх боломжтой. За тэрийг одоо эргүүлээд бол hang for you цэвэрлж явах шиг байна. За 50 секунд доо ерөнхийдөө лофынхаа нэлээ удаан цагаа тулгаж тоглох дуртай харагдаж байна. За энэ чинь ерөнхийдөө агийн смокод бол бэлдсэн байгаа. 2 смокоор лас эдийг лизлэн гэж байгаа юм байна. 2 смок 1 молли 4 флаш төр. За смокод бол явсан байгаа. Энэ чинь зайд бол нэг флаш хийж өгөх ёстой. За энэ чинь CG-ийн ягаад смокнд задраг авахд гарч ирж байна. Shinobi смок CG-ийн смок ерөөсөө хийгээгүй юм байна. Флашн дээр next унгаас 2 тонн гах боломжтой. Энэ чинээс бол маш цэвэрхэн раунд Kheegui багаас бол гарч ирнэ. За hang for you буюу хангаа болно. Шорт руу юуж бомбо шорт руу тавиад шортоос хамгаална гэж болно тоглосон бол энэ раунд бол лофбакт бол ямар ч боломж бол олцсонгүй. Kheegui багаас бол хамгаалт бол маш сайн байлаа. Ерөнхийдөө лофыг унсан гэж хэлж болно. Гол руугаа 2 шахаад буцаж орж ирээд гол дээр дээр бүр 3 тамирчин тавьснаар бол саяны лофбагийн агийн довтлогыг бол маш цэвэрхэн minimal damage буюу ганцхан үн алдагдaltaй саяны раундыг бол авч чадлаа. За энэ үедлэрээ Kheegui ингээд баг раундууд өөрсдийнхөө санхүүг докторчуулаад ирвэл ерөнхийд нэлээд дажгүй болоо л эхлэх шүү. Бүр 2 EVP дэж тоглох боломжтой. За Legend of буюу Lof hang for you-гийн фомастай 3 клок 1 P2 тавьтал энэ раундыг үзэхэндээ. За 11 орох гэж үтсэн. Эхний 2 удаа бол болсон. Саяны удаад бол харин яаж ч болсонгүй. За би лофбагаас л ерөнхийдөө нэг жоохон яг түрүүн хэлсэнчл нэлээд удаан тоглолт үзүүлж байгаа учраас бол за тэгтээ байж байгаа энэ чи тайминг дад унгаах боломжтой. Одоо бэдрийн чи 3 ирсэн чи Kheegui-гийнхэн ямар сайн уншиж чинь да. За энэ чарта noise чи хөнгөн hang for you буюу хангааг өнцгөөс орж байгаа л амарчлаа. За энэ чи бол энэ раунд бол энэ лофбагаас бол ямар ч бол боломж авахгүй ойлгомжтой. 2 pair тавьтай 1 clockтэй. Мэдээж бооныхан давгаар бол Kheegui багийнхан бол энэ раундыг бол авна. За лизинг чанд дээр ирсэн байгаа. За лофбагаас одоо миний хувьд бол бодохын гол контрол авах хэрэгтэй байна. Сая сүүлд бол баг голоо ерөөсөө эзлэхгүй ерөөхдөө binM R-г тоглож байгаа тал руугаа ерөөхдөө нэлээд үлээ шаарч байгаа л тэгэл урагшлаад байна. Тэгээд энэ юусг үг гэхэлэр ямар ч мэдээлэлгүй ганц сайт руу орж ирээд байна. Тэгээд голоос мэдээлэл авахгүй байгаа учраас ерөөхдөө Kheegui баг эргүүлээд маш сайн уншиж орж байгаа тал дээр хүнийхэн давыг бол авч тавьж байгаа харагдаж байна. За одоо лофбагийнхан жоохон раунд ахгүй бол энэ байдлаар яваад байвалч
Kheegui багийн раундын давуу тал эрхний хагасыг өндөрлөх ерөөхдөө төхөөлөө шүү. Яг гэвэл Kheegui багийн санхүү гарч байгаа юм уу? Маш бага хүн алдаж минимал хүний дамжаар баг хүн алдахгүй ерөөхдөө нэг раунд ганцхан л хүн бууны раунд дээр алдсан. Тийм учраас ч бол санхүү нь бол нэлээд доктортой болж одоорж байгаа юм уу? Бүр контролд бол бүр 9 ката ганцаараа. За контрол. Коннекторын сүж гол гарч байгаа харагдчихэв. За тэнгууд голоо бүр харин лофбагийнхан бүр хайцсан. Агийнхаа рампа хавк тэнцээ дээрээс хараад гинэ хараад. За хойноос харин энэ удаа тэр нь ханг агийн апс дээр тулаад лизиг андерлол тоглож байгаа юм байна. За бэдэр ерөөхдөө голоо тэгээд бүр хайцсан. Ерөөдөө Mirage гэдэг map дээр бол миний бодлоор бол terror талаас mid control бол маш чухал. Гол дээрээс ерөөхдөө раунд эхлэл голоо эзлээл тэнцэнээс тоглолтоо ерөөхдөө хийх ёстой. Ягаад гэвэл голоо эзлэхгүй байвал одоо ингээд Kheegui багийг харж байгаа хэвтэн map control тэрхий хавцаа. Одоо тэр Tesco нүүс байгаа юм бүр шортоос гараад Андриг бол барьсан байгаа юм байна шүү дээ. За энэ чи бэдэр нэг смокод орж ирэнгүүт шууд тусламжийнхан бол татаад ороод ирсэн баг. Tesco энэ чи force тийм мунхартугаа. За контролыг энэ чи байрлуулсан шахуулсан. За бэрүү. За нэг нь бүр айл үж ороод лизэн бүр ганцаар ингэж орчих юм уу? За энэ чи флаш хийсэн мэдчих хэвээр. Яа. За амартаа ч унсан. Бомб тэгээд за би юусэн ойлгосонгүй. Лофбагийнхан хаашаа яаж тоглох гэдэг юм болоо. Лизэн ганцаараа сая тэгээд R тоглохоор болж байгаа юм болоо. За амартай чийзээ энэ чи коннектороос ороод jungle контролыг бол авсан. Нэгийг бол хоёр дахь унгаах боломжтой. Ямар спред гэж байна. Дээрээс нь хавк энэ чи бол маш чухал кил байсан да. Одоо тэнгүүтээ бомб бэдэр тавьчихж байгаа юм. Ерөнхийд бол fake бол хийж байгаа юм шиг байна. Ямар эвгүүл лофбагийнхан ч нэлээд рискэл тоглолт юм биш үү миний бодлоор бол цагаа тулгаж байгаа л тэгэл бэдэр сайн нэг хүн ороод нэгийг унгаацсан би бомб нь яг орж ирэхгүй нэг одоодсэн чи дээр дахиад коннектороос нэг хүмүүс тоглож байгаа буцаад өнгөд нь бомб бэдэр тоглож байгаа зүгээр mind games Kheegui одоо дээр биш үү бэдэр биш үү гэд энэ hang free цаашаал дим юм хийчүүдээ. За энэ чи нэгийг унгаасан 2 дахь унгаасан 3 дахь нь байсангүй. За энэ чи Sogeki нэг эсрэг нэг кит байгаа ч гэсэн цаг бол хангалттай байсангүйгээр ямар ч PvP-гээ сэвлэхээр бол шийдэж байгаа юм байна. За nice round байлов. Маш хэрэгтэй раундыг авч чадлаа. За саяны раунд бол лофбагт бол маш хэрэгтэй байсан. Яг тэгвэл хэрэг саяны раундыг алдсан бол Kheegui багийнхан раундын давуугаар үргэлжлүүлээд ер нь нэлээ яваад ах байсан бол сая маш хэрэгтэй раунд гэл жигээс чихэр өнкүүлэл явсараад би өөрөө тайлбарлаж байгаа одны хүртэл юу болоод байгааг ойлгохгүйсээ болчихлоо шүү дээ. Тэгтээ ямар тач бол result буюу үзүүлэлт бол чухал. За ямар тач энэ дараа binM vs KhARUM гэсэн хоёр багийн тоглолтыг бол best 3 тоглолтыг тайлбарлана. За энэ тэмцээн бол Zoe eXTREMESLAND Asia 2017 Монголоос гарч байгаа qualifier-ийн 32 багийн 4 баг тоглож байна. За тэгээ хоёр хоцсон баг нь бол close qualifier ирэхээ бол авна. За энэ чинь нөөс чинь нэлээд гол шигцсан байгаа харагдаж байна. За тэгээ стрим таалагдчихвэл та бүхэндээ share-ийг хийгээрэй гэж үсээ найзуудаа дуудаад энэ чи Монгол багууд энэ чи Азийн тэмцээнд тоглох эрхийнхэн төлөө тоглоод шүү. Залуучуудаа найз нөхөд бүгднгийгээ дуудаад авчраарай. За тэгээ дээрээс нь энэ тэмцээнд бас спонсор байгууллагаар орж байгаа бас Mountain Dew авч хэлж байгаа. За энэ дахиад харьцуулбал хардаа Kheegui багийнхан бүр mid control-ыг бүр арай л гэхдээ mid control авсан мөртлөөс тэрнээс бас нэг жоохон яаж юм хэл одоо харж ивэл mid control авсан байгааг мэдж байгаа тэнгууд дээр бүр 3-ыг тавьсан байх шүү дээ. За энэ чинь noise гэхдээ чинь 9 юмдаа нэгийг унгаасан шууд хүний даваагаад галаад болох хэрэгтэй маш зөв. За энэ ч буцаж энэ нь бол дэмилээс юм да. Noise үед бол хүний даваа авсан байгаа буцаад мэдээлэлтэй уулна болох байсан шүү дээ. За энэ лофийн чинь ерөөхдөө fake юм шиг шүү дээ. Бэдэрийн чинь 2 тамир чинь fake гэж шиг нь тэнгууд бомб чи дээр Shinobi тоглож байгаа 30 секунд доо бэг нэг унгаасан. Тэнгууд нь чи явж байгаа шүү. Бэг 2 дахь унгаасан. За энэ чи гэхдээ дахиад энэ чи дээр за бэдэрийн чи нэг буюу чи Sogeki гэсэн. За энэ чи хавк чи шалах болоо да 20 секунд доо гэхдээ dark дээр Sogeki ямар азгүй юм бэ хэр Sogeki-с тайминг дуулаагүй байрлалаа солиогүй байсан бол саяны раундыг авах бүрэн боломж байлаа бомб норж ирсэн. За тэгээд сүүлийн тамирчин болох Next-ийн 1-3 авах боломж байгаа ч тунал эвгүүл харагдчих шүү дээ. За Next
Мэдээж бол connector бол нэг байгааг бол мэдчих хэвээр. Kit бол байхгүй. За нэгийг бол ямар тач унгасан. Хоёрт ямар гой бодчихваа. Damn, so хоёр дахь headshot бүр ганган байлаа да. Дааш 3 дахь үнэ хайхсаар байтал Shinobi найлж фланкин дээрээс юм байна. Nice try by Nexi. За хоёр дахь shot бол ганган байлаа. Instant reaction. За 5-4. Mind games. The love буюу The Legend of. Ингээд love гэхлээр The Legend of гэдэг заавал дахиад нэг үг баймар юм санагдаад яг уншингууд нь байхгүй. Тэгээд бүр Legend of 5 Mive гэдэг бүр шөл шал хот юм ярьдаг. Одоо яг харахад Legend of гэл нэг үг дотоод болчиход байгаа юм шиг санагдалаа. Өгүүлбэр дотоод болол байна да. Багийн нэр 5-4. Тоглолт үргэлжилсээр контроллоос EVP гарч ирсэн. За энэ next-ийг бол smoke нь ийцээ спрейдүүлээд маш их дамжиг бол авсан. Хасгатал 32 амтай үлдсэн ба. За раунд эхлэлт бол Лофбагийнхын ерөөхдөө mid control-ыг баг mid голоо зүгээр хайчтай юм шүү дээ. Тэр нэг Liz буцаад Агийн апстер ажиллаж байгаа. За hang for you ramp дээр. За бедэр ийзээ ажиллажсэн бол бедэр ийзээг унгаагаад. За хавкны ч харин андраас одоо коннекторлол ажиллах бах. За эргүүлээд энэ ч харин Sogeki рамптер бол нэлээд урагшилсан. За Sogeki-ийн байрлал саний флаш болон зарих байсан Sogeki. За бүр хоёулаа дээрээ гэж хэлсэн байгаа. За хоёулаа нэг ямар тач нэгийг унгасан дахиад нэг хүн урагшилсан байгаа шүү. Хавкны ч коннектороос ороод ирсэн байгаа мэдчих хэвээр мэдээлэл ирсэн байна. Яагаад энийгээ цэвэрлэхгүй байна? Энийг зөвхөн цэвэрлээгүй ч тэнцээ гэлсэн чи контрол унгаах хэрэгтэй да бууг нь харж байгаа. За nice маш хэрэгтэй гэл. За хавк сая маш өндөр аюулыг тарих боломжтой байсан ч гэсэн мэдээлэл болон чи Kheegui багийнхаа хооронд бол өгсөн байх хэвээр. За UMP-тэй ч ингэж байлдаа. За энэ рейнж дээр UMP дээр ингээ алччихвэл одоо тийм байлгүй дээ. Kheegui маш цэвэрхэн раунд орж ирлээ. 6-4. Салопагас бол ямар ч координац буюу ямар ч нэг тийм юу гарч ирсэнгүүдээ ерөөдөө бэгийн бэдэр тоглож ирсэн. Эзээ шууд ихний хүнээрээ унаад. За тэгээд сая ерөөдөө ойлгомжтой л лофийн төрөө хийжсэн. Андрааса хавк орж ирээ. Дахиад андрааса коннектор орж коннектороо цэвэрлээд тэгээд А сайтаараа Агийн рампераа коннектор А гэсэн орлого хий гэсэн болж бол сая контрол. Next 2 бол маш сайн ажиллаж байна. Next-ийг бол тэгээд өөрөө маш гоё мэдэрч Агийн рампыг шахажвал хүний даваг л авсан. За бэра шинчээ Лофбагаас бол орох гэж шүү. За тэгээд Лофбагаас л сүүлийн раунд тоглоог маш тесрэлтэй раунд бол гарч ирэх бах. За бэг хамгаалт бол Tesco. За флаш мэдчих хэвээр. За энэ чи ганц цайрсан мө Tesco гэвэл Tesco ингээ алдчих юм. За энэ ч энэ ч одоо алах хэвээр байсан хүмүүс нь алах хэвээрээ алдаад байгаа юм чи ямар гэж раундууд нойзс ямар гоё реакшн. Лиз сүүл нэг эсрэг 4. Лизийн чи смок дунд байгаа. За энэ чи бүр 10 секундын чи дифьюз хийчихсэн. Мэдээлэл аваад контрол флик шот бол авч чадсанаар бол ямар тач Kheegui багийн 2 үний алдагттайгаар антифор бай раундыг бол ямар тач авч чадлаа. За сая Лиз болно. Сая шорт дээр байсан. Нойзыг унгаацсан бол бараг багийнхан саяны раундыг авах боломж бүрэн байлаа да. Тун ойрхон байлаа. Лофийн мэдээж бол форс хийсэн байгаа. Сая ч нэг бомб тавьсан ч гэсэн саяны раундыг авч чадаагүй одоо санхүүгийн байдал улам хэцүүдэд Kheegui багийнхан нэг раунд тонцоор бол ерөнхийдөө раундын илүүгээ бол хадгалжүүлээд эхнийхээ хэсэг бол өндөрлөх бүрэн боломж өөрсөндөө олгож байна. За тийм би түрүүн хэлсэнчлэн маш бага хохирлтой Kheegui багийнхан тоглоод байгаа учраас өөрсөндөө 2 EVP-тэй авах боломжтой гэсэн яг л тэгсэн. За тэгээд Kheegui багийнхан communication сая жоохон тааруулаа болно. Бэгийн апсыг флаш чагаад гарыг гэсэн болж бол өөрөө цаарсан байгаа. За контролын нойронд бол нэг унгаад хоёрыг унгаасан ч гэсэн чи айл үжи Shinobi яаж жагаад коннектороор норцсон юм те мэдэхгүй. За ямар ч контролыг унгаасан ч гэсэн эргүүлээд Shinobi-г унгаад мэдээж контролын EVP-г авч бол хадгалж үлснээр 8-4. За лофроо одоо жоо ажиллаад өгөх хэрэгтэй. Голоо би эзлээсэ гэж үсэж чинь лофбагаас голоо хурд эзлээд гол дээрээс нэг тоглолт гаргавал зүгээр юм болоо гэж бодож байна. Тэгэхгүй тэгээд сая Чоророосоо ерөөхдөө голоо эзлэхгүй Нараашаас тогломч гэж боддог баймаргүй юм да.
За 2 опто мэдээч лоф багийнхан бол мэдээлэл бол очсон байх хэвээр. Сая бэдэр очсон noise үед бол EVP дэсэн мэдчих хэвээр. За noise үед бол мэдээч опто Sogeki маш агрессив агийн ramp дээр бүр орцсон байгаа юм биш үү. За тэгэд А дээр бүр 4 тамирчин connector 1, ramp 2. За Sogeki-гийн өнөд л баг л хавк орж ирчүүдээ. За энэ чи маш чухал рол доо юу ч хийж чадсангүй. Connector дээр дахиад нэг хүн байгаа. Connector-ийн ерхэд бол контролын Kheegui багийнхан бол маш сайн уншиж байна. Лоф багийг бол ерхэд чороотлоос А дээр яаж тоглохыг бол ерхэд үдсэн юм шиг надад санагдаж байна. Яг гэвэл ramp руу Kheegui багийнхан хоёулаа агийн ramp руу яаж дарж байгааг харж байгаа хэрэг юм уу. Тэгээд дээрэс нь голоо ерхэд бол лоф багийнхаа ижлэхгүй байгаа ерхэд мэддэг юм шиг ба шүү дээ. Тэгээд демог нь үтсэн юм уу яасан. Голоо бүр хаяад бүр хойноос аагаасаа бүр коннектороос хойноос бууныхан тав буюу EVP-гэр авж байгаа харагдаж байна. За сүүлийн тамирчин буу hang for you. 1/5 EVP-тэй голд юу хийж чадах нь вэ? Armor-гоо. За Kheegui. Нэрэндээ таарсан Kheegui раундууд, Kheegui раундууд авч байна да. Опол мэдээч сэвэлсэн нь бол зүйтэй. За би Kheegui багийнхныг ягаад энэ сүүлийн бууг бол унгаах гэж хайхгүй байгааг бол ойлгохгүй. Ягаад гэвэл Kheegui багийнхан мөнгө бол хангалттай байгаа шүү дээ. Дараагийн раундос бол хэдхэн 3 раунд бол тийм үү? Тийм 3 раунд бол тутуугаа тэгээд одоо л хөөж шүү. Найл түрэн хөөчих хэрэгтэй байсан юм да. За амартай ч юм чи hang for you буюу хангаа. EVP-г бол сэвэл байх шиг байна. Сэвэлсэн. Аль ч уншуулаад байна да. Лофихан. За үлцэн 2 раунд лофихан ахгүй бол тун эвгүйтлээ шүү. Гэтэ одоо миний харж байгаа байлаа ерөнхийдөө 11-4-өөр баг ихний хагас өндөрлөх бүрэн боломжтой гэж харж байна. За hang for you. За энэ нөхрийн ихний open frag-ыг хийж чадах нь гэдгийг л харцгаая. За nice. Маш ихтэй kill багтаал авчирч чадлаа. За Kheegui багийнхан удаа дараалж чинь А-гийнхан ramp руу нөлөө урагшилсан байсан. Тэгээд энийг бол ерөөхдөө бол лоф багийнхан сая бол ямар ч шийтгэж чадлаа. За Shinobi-ийн ч оржсэн. За smoke-ын яг за энэ чи please станч гаргаж чадсангүй дээ. За оптос энэ чи харсан багс noise бол гарахгүй ойлгомжтой. Сая тийм чи pixel бол харагдсан. За тэгээд 4-9-3 бол хүний дав авсан ч гэсэн эргүүлээд бол шууд солиод бол раунд авахд хэцүү л шүү. За connector-с нчээд гэхдээ эзээ ажиллаж байгаа. За эзээ чи хүний харсан. Тархитах гал энэ. Чадсангүй. За дарагт орсон мэдээлэх хэвээр багийнхантайгаа яагаад нийлэхгүй байна? Нийлсэнгүй. За сүүлийн 2 тамирчин лофос хоёулаа А дээр байсан. Хавкныг унгасан ч гэсэн эргүүлээд Shinobi оп авсан байгаа. 50 секунд дутуу. Бомб лагийн рампд уламцсан. За Shinobi авах боломжтой. Яг төлөөрөө армортай учраас aim punch бол орж ирэхгүй. За тэгтээ Kheegui багийнхныг харж байгаа бах юм уу? Ерөөхдөө өчнөө раундын давт байгаа ч гэсэн бас хитрхи хүний зөрөг бол байдлаас тоглох нь сая өсрэлтээ алтхан сая сонсно. Сонсоогүй юм бах та. Сая бол яг дуурсан шиг л болсон. За next Shinobi-гийн гаснаар бол 14. Kheegui лофикч сайн уншиж байна. Ерөнхийдөө бол лофин демог бол Mirage дээр тоглож исэн Chorortling демог бол үтсэн байна. Нэлээд сайн судалсан байна л гэж хэлээ. Бас дээрээс нь өчигдөр тоглолт болоогүй. Тэгэхээр өчигдрийн өдрийг бол маш сайн ачилсан байна гэж хэлмээр Kheegui багаас. Эсрэг тоглох нөгөө багийнхан демог бол үдсэн байна. Яаж тоглолтыг нь ерөнхийдөө мэдчихин, хэрэгтэй үедээ хэрэгтэй газар руу шахчихин. Сайн байна. За Sogeki-ийн ч голд ямар ч ч пиклээд мэдээлэлд бол хошоотцсон. За энэ удаад бүр голооч. Ерөнхийдөө Kheegui багийнхны хамгаалт бол голоо бүр хаяад тэгээд лофийнхан голоо эзэлж тоглохгүй байгаа юм чинь тэгээд лофийнхан эзэлэхгүй байгаа бол заавал Kheegui багийнхан голоо хамгаалаад тоглоод ах шаардлага байхгүй шүү дээ. Тийм ч учраас шууд А-руугаа бүр 3 тамирчин тоглож байгаа. Тийм болохоор хамгаалж байгаа талд нь хамаагүй илүү болчиход байна. За энэ ч гэхдээ нэг унгаа холбомжтой хоёр дахь данч ажиллаад. Сайн молын ойсныг харсан бохт юм уу? За CG дээр эн чи
Улаацсан Nex яаж амьд үлч чадваа 4% сая бол унах ёстой байсан даа чи унсангүй. За hang for you энэ чи жоохон ажиллах хэрэгтэй бүр хонос сижигээр тойрох хэрэгтэй нэгийг унгаасан. За 50 секунд дуу бомбол агир рамп дунцсан байгаа. Буцаад бэрүүгөө тоглох боломжтой. За тэгтээ за тэгж яах шүүн бэрүүгч тоглосон зүйтэй бэлгүүдээ сүүлийн раунд чухал шүү дээ. Залуусаа хавк юу гэж нөө бууга гаргацсан. Явж яхан эргүүлээд Nex 4%-ээс нээдэнд носон байгаа. Noise чи мэдээлэрсэн багсаа. Nice. Hang for you. Маш хэрэгтэй кил байлаа. Хавка юу гэж наа. Чухал раунданд 2-9-2 зүгээр бомб гранатад барьсан л тууж ин зүгээр урагшаа гэл. Ямар ч тач бол hang for you гэвчээр бол маш хэрэгтэй раундыг авч чадсанаар бол 10 тог сарцад байгаа бол эхний ангас. Kheegui багийнхны давтагаар өндөрлөө. За Kheegui багийн фраггийг харж байвал control 19 фрагтай, Nex 15, Disco 12, Sogeki 10, Noise стогол. За Love багаас бол Idzaya 9, Hawk 9, Shinobi 5, Liz 4, Hang for you 7 гэсэн фрагийн тото явж байгаа юм байна. За CG-гээс бол Love-ийн гарцгаад CG-гийнхэн Love-ийнхаа одоо ер нь Kheegui багийн гаргасан шиг CG тал тоглох зайлшгүй шаардлагатай. За pistol round дээр Love багийн хийсэн стратеги баг Kheegui багийнхаа өөрсөнд нь хийчихүү дээ. Палсаар нэг флаш үсэрч гарч ирээд нүч CG рүү дайрж излэж явах шиг. За хав хүн унгаах ёстой байл юу ч унгааж чадсангүй дээ. За энэ ч гэхдээ hang for нэг унгаас 2 5 унгаах хэрэгтэй. Ямар ч тач флаштуулж шүүн бомб бол дөнгөж одоо тавигдсан байгаа 4-9-4. За али сонь flank гэж магадгүй гэсэн бол одоо гурал хэрэггүй. За hang for you тэнцээ унаад Idzaya унаад 4-9-2. За энэ map чихний map Kheegui багийнхаа авахд тун ойрхон л байна да. Нэгийг унгаасан юу ч өссөнгүй. Трейдэн дээр орж ирсэн байгаа. За Shinobi ямар ч боловч өссөнгүй. Kheegui багийнхаа эргүүлээсээ Love багийн pistol round дээр хийсэн тактикийг баг өөртөө ичлээ шүү дээ. Ramper ганцхан флаштай гарчуу да. Нэг флаш нэг smoke толгох шиг гэсэн. Нэг флаш шигэл тэгэл pulsar зүгээр 4 гарчууд 3 унчууд их шиг л боллоо. Маш амархан асэдэг бол хийж чадлаа. За пистол алдсан учраас бол багийнхан бараг энэ map-нд comeback хийх улам л хэцүү болоод байна да. Цаг яваадах тусам. Яг л саяны пистол авсан бол арай ойртох боломжтой байсан ч гэсэн эргэн ирэх боломжийг бол Kheegui багийнхан бол олгосонгүй. За мэдээж Love-багаас бол force баях нь бол гарцаагүй. Бүр 3-3 AK гарч байгаа юм байна. За энэ чи tag орчсон уу? За оноогүй байна. За мэдээж бууны давуутайгаа Kheegui багийнхан мэдж байгаа. Тэгэхээр бол бууныхаа давуугаар бол тоглох хэрэгтэй. Тэрхий бас яарсан тоглох бол шаардлагагүй. За лизинг чи ингээ бас хитрхийх нэг өсрээд донгоцоод дэгдээд байх шаардлагагүй хаа. Яг л хүний нэг хүний давууч гэсэн чухал шүү дээ энэ раунд бол. За Бэдэр орж ирэхэндээ. За энэ ч маш их тайм жүзүүлэх хэрэгтэй лизнийг уулгасан. Даанч шими чадсангүй дээ. Уул нэгийг улаалгаад 2 дахь байсан ба. За Idzaya энэ чи гарч ирээд унгаах хэрэгтэй. За нэг унгаасан. Дахиад энэ чи сайтны нэг унгаах хэрэгтэй. Nice сум дуусан байгаа эргүүлээд бол шууд трейдэн дээр. За 3-9-3. За тэгтээ амны үед бол хавк тунд харуу. Хавк болж ийн нэгийг шууд унгаасан байгаа мэдээлэл бол өгсөн. 2-9-2. За hang for you armor go. За Shinobi-ийн үйлчин ч гэсэн hang for you armor go ямар ч боломж олгосонгүй. Лиз ямар азгүй бэ сая. За згүүч гэдэг юу ах вэ тэгээд Бэдэр бүр гүгэд орж чам. Сая олон гүйж яхад нэгийн тарихтаа даанч унгаач чадсангүй. Хэрэг унгаацсан бол хамгаалахтай боломжтой байлаа. Тэгээд машин л унж байгаа нэгийг ч зурж чадсангүй тэгээд 12-5 эко хий гэж байгаа юм байна. За тэгээд 13-5-аас л тоглоё гэж байгаа юм билүү дээ. За энэ map дээр бол ерөөхдөө Kheegui багийнхан өөрсдөө хитрхи том алдаа хийдгүүл юм бол бүр удаа дараа алдаа хийдгүүл юм бол энэ map бол Kheegui багийн бол 100% command нь байна. За next чи short-оор орж ирээд мэдээж armor-г тамирчдаг бол ерөөсөө өөрийнхөө ононы тог бол дээшлүүлж байгаа. За Noise чи мэдээж Mac-артай echo хийж байгаа гэдэг нь мэдсэн. Орж ирчээ. За Kheegui 13-5 яалч үнэхээр сайн counter strike буюу CG-д counter CG side-ыг үзүүлж чадсан. За тимчүүднээс бол маш олон раундын давтаагаар бол эхний map-ыг бол үргэлжлүүлж байна. За Love-багаас tactical pause энэ ч бас зүйтэй. Одоо бол үлдсэн
раунда яаж авах уу гэж ярьж байгаа. За тэгээ энэ тэмцээн дээр бол нэг мапн дээр нэг баг 3 тайм аут 2 минутаар 3 тайм аут бол авах хэрэгтэй байгаа. За тэгээд тайм аутд бол жоохон бас оройтчул гэж бодож байна. За Kheegui багийнхан бол ерөөхдөө энэ тоглолтыг бол үргэлжлүүлээл раундын давуугаараа бол тоглосороо дуусгачих хэрэгтэй байх гэж үзэж байна. Эргүүлээд багийн үед бол одоо харин tactical pause дээр нэлээд ярилцаад одоо бас нэг жоохон сэтгэл зүйн бас нэг тийм жоохон нэг тийм тилт мэлт жоохон байгаа бах. Чорортлаасаа ерөөсөө хийх гэсэн юм нь ерөөсөө Kheegui багийнхан хийлгээгүй. Тэгэхээр саяны чорортлынхаа хагасаа ерөөсөө бүрэн мартаад одоо яг болж байгаа энэ раунд болгон дээр фокуслаад маш сайн communication хэрэгтэй байх гэж үзэж байна. Сайн ярилцах хэрэгтэй, хоорондоо сайн ярих хэрэгтэй байх. За Kheegui багаас харин EVP бол гараагүй. Full канод. За энэ удаа тэр Kheegui багийнхан эхний ган раундн дээр нэг тесрэлттэй тесрэлттэй раунд гарч ирсэн үү? Ерөнхийдөөс default раунд гарч ирэх нь сонирхцоо. Яг тэгвэл бас нэг яг нэг иймэрхүү buy раундн дээр бас нэг юм тесрэлттэй нэг хурд мурд хийчихэд бас их зүгээр өдөх хаяа да. Хичнээн риски ч гэсэн хэрүү тэр раундыг авч чадах юм бол ерөнхийдөө тэр рискийн ирчээрээ бас эргүүлээд бол шагнал өндрөө гэж. Одоо энэ раунд хэрэг Legend of багийнхан The Legend of буюу Lof багийнхан алдах юм бол ерөөхдөө энэ мапыг бол энэ мапд эргэж ирэх боломж нь баг байхгүй гэж хэлэхэд бол буруудахгүй хаа. Ерөөхдөө бол сүүлийн боломж Lof багаас авах шаардлагатай. За 5 M4-тэй. За 3 смок. Utility гэвэл бол жоохон тааруулга юм байна. 3 смок, 1 флаштай. За good luck fun гэснээр бол ямар ч ажил tactical pause эхний tactical pause бол дууссан. За Kheegui багийнхан голоо мэдээж бол эзэлж тоглож байгаа. Ерөнхийдөө бол ингэж л эзлэх зүйтэй шүү дээ. За харин эргүүлээд эн чи хавк ч зүгээр цонхноосоо өсөрч гарч ирээд коннектор руу орохдоо нэг хүнийг л унгаач удаа. За яг хэрэгтэй юм хийлээ дээ. Яг л яг ийм үед бол хүний даваг нэг жоохон бас риск ч гэсэн хүний давны юм бол хийх шаардлагатай байсан. Ямар тач бол хүний даваг авснаар бол Kheegui багийнхныг бол жоохон тоглолтыг бол жоохон удаашруулж чадсан. За эргүүлээд Lof багийнхан ч ярин сижитлээс бас л Kheegui шиг тоглоод байна уу да. Коннектороос голоо бүр оруулж ирээд шууд авчиж байгаа юм байна. Шорт бол ерөнхийдөө бүр нэлийн хойноосоо бага навцаанаас тоглож байгаа юм. За Tiscon ч бүр аагаас уршилж багдгүйгээр бүр T-spawn-осоо барьцсан. За мэдээж голоо Kheegui багийнхын эзэлсэн учраас бол одоо энэ чинээс бол тоглолт хийх нь зүйтэй. Одоо шорт руу гонч тэнч хэн бэ нэ? Nexi голд байгаа. Одоо control smoker шорт руу жоон тоглоод өгөх хэрэгтэй байна. За noise энэ least timing. Яаж ийна noise зүгээр хутгаа гаргацсан өнгөө өөрийгөө өгчих юм да. Хэрэггүй лсэн. За шортоор ороод ирсэн байгаа. За маш хэрэгтэй раунд байлаа да. Маш гоё. Лофийнхаа одоо нэг жоох ингэж ажиллахгүй болохгүй байсан. За сая лизийн харин шал илүү үлдлээ гэж бодож чинь хичнээн раунд авж байгаа ч гэсэн Lof багийн санхүү бол маш мууга харж байгаа. Тэгэхээр бол буу болгон маш чухал байсан. Тэгээд өөрийгөө шал тийм авчиад өгчих юм буунагаагаад шаардлагагүй зүйл хийчихүүл гэж үзсэн. За гэхдээ ямар тааш бол Lofийнхан эргүүлээд бол 6 дахь раунд бол авч чадсан байгаа. Энэ камбэк их боломж бол байгаа. Гэхдээ мэдээч Lof багийнхан өөрсдөө сайн фокуслж тоглож чадах юм бол ерөөхдөө бол бүрэн боломжтой. За 13 6 дахиад 6 раунд санийх шиг тоглолцвол тэгээ болчих гээд шүү дээ. Жохон тэгтэл Lof-оос жоон тоглоод өгмөр нь одоо frag гарч ивэл Shinobi бүр 5 алцсан явж байгаа юм. Least 7 hang for you бүр хангаа 8. Lof-оос алж байгаа 2 тамирчин хоёулаа ерөөхдөө 12 11 л гэсэн frag-ын тото. Эргүүлээ Kheegui гарч ивэл Kheegui дээр 19 килтэй 2 тамирчин 16-тай 2 нэг нь noise буюу 12-тай. Kheegui-гийн хамгийн муу алж байгаа тамирчин Lof-ийн хамгийн дээр алж байгаа тамирчтай ерөөхдөө статер өндөр байна гэж хэлэх гээд шүү дээ. Тэгэхээр жоохон ажиллаад өгөх хэрэгтэй Lof-ийн фокуслаад. За Kheegui-ийн мэдээж дефолт ойлгомжтой голоо эзлээд. За харин Б дээр ерөөсөө ганц ч тоглоогүй. Гол дээр 2 тоглонгуудаа А дээр 3 тоглоод байгаа юм. За контрол тийм чи EVP-тэй
Pulse дээр үсэн эхнийхэн шот алдсан. За connector-ыг ерөнхийдөө short smoke-тж байгаа бол connector эзэлж явах шин. Shinobi-гийн чинь нэвтлээд унгаах боломжтой доо. За ямар ч тач унгаас эргүүлээ short-ын тэр тамигч аюул тарих боломжтой. Яа, Nexi орж ирээ зүгээр шүү дээ. Ганцаараа Lofi A-side-ыг цэвэрлээ ажиллаа шүү дээ. CG-ийн тамигч hang for ягаад ажиллахгүй наа. 5-9-3. За A-side руу бол оттоол орж иж байгаа. Авах боломжтой. За hang for нэгийг унгаасан. За контрол нэг шотыг алдсан ба. За энэ контрол унж болохгүй дээ гэсэн хангаад энэ унсан ба 2 тонхон за лиз эргүүлээ сольсон. За тэгсэн чинь лизийг сольсноор изаа 1-2 нэг тамирчин улаан бомб болно өөртөө ойрхон тавьсандаа дефолт дээр тавьсан байгаа гурвалжингийн хань нэг нь Nexi улаан рап дээр улаан Tetris дээр байгаа юм байна. Мэдээлэл бол байхгүй. За энэний дээр нь дажууд амж бүр тиктрэг оролцож байгаа юм. Нэгэн удаа үлдлээ дээ. За саяны үнийг унгасан бол Nexi улаан. Nexi сая ганцаараа баг коннектороор орж ирээд Агийг баг эзлээчлээ. Сая тэгээд коннект дээр тэгж унгааж байхад тэнцээ CG-гээс ягаад тусламж орж ирсэнгүү дээ. Нэг хүн хоёр өнөө зүгээр үнэгүй болчихлаа шүү дээ. Ганц трейдгүйгээр. Бол маш гоё хэрэгтэй 2 раунд аваад тэгээд эргүүлээд маш чухал раундн дээр өөрсдөө алдаа гарах юм да. За гол дайрна гэсэн гол дайралдаг бол ерөөхдөө за гол биш бүр андер дайрэ гэж байгаа юм байна. Андер дээр тэнцээ заяа тоглож байгаа юм да. За тийм байна. За noise зүгээр юм чи лиз смокныхын цаанаас нь зүгээр noise spread-д ороод тэгээд B-side онгорхоо гэсэн мэдээлэл бол орж иж байгаа юм байна. За чи Shinobi-ийн ар дээрээс нь flank. За hawk маш хэрэгтэй frag. Shinobi бол нэг таймд гад ороод ирсэн чи мол ицсэн байгаа. За энэ чи бүүсэн дээр нэг унгаа холбож 2 дахь унгаа чадсан байгаа. За маш хэрэгтэй 2 килийг хийж адлаа. Сайдн дээр дахиад спрей байна. Бүр цаашхан forest руу улаацсан байгаа EVP-тэй. За одоо хамтдаа байлдах хэрэгтэй чи 2-9-1 контролч нь улаацсан ч гэсэн EVP гэсэн буутаага хамтдаа нийлээ чи ямар ч нэг юусан байгаа. Ийм раундыг алдахгүй байлгүй дээ. Hang for you нэг эсрэг EVP-тэй контрол улаацсан шүү дээ энэ чи авч ямар раунд алдчихваа лоф 2-9-1 дээрээс нь контрол улаацсан хамтдаа ерөөсөө байлдахгүй нэгээр ингэж унахлаар чинь л ингэж байгаа шүү дээ. Чинээ улаацсан ч гэсэн бууныхан давгаараа зүгээр тоглолцлоо шээ. Лоф. Чинхэ фейс палмыг сая хийж байгаа хта. Уул нь Shinobi маш гоё таймингтай бол араас нь орж ирсэн шүү дээ. Тэгээ хоёрыг үнгүү баг унгаасан. Тэгээд 3-ыг сайтн дээрээс 3 дахь нь унгаасан ч гэсэн тэгээд тэрэн дээр Лофихан ажиллаж чадсангүй. Match point. Лиз сая смок нур явж байгаад noise дунсаа. Одоо дахиж тийм бол унахгүй бах. За hang for winch өөрхөн смокн дээр one way smoke хийсэн юм да. Ramp руу шахсан. Энэ оронд бол Nexi хав connect дээр бол унгаж байгаа харагдаж байна. Зай сонсож байгаа шүү дээ. Нэг унгаасан бууг нь авсан smoke хамтдаа Shinobi тэнцээс connector-оос ажиллаж өгч чинь. За одоо өөр амьдрч хэрэгтэй хүний давтаа болчих хэрэгтэй. Борч 3-9-2 лизэн тэгээд бэдэр унчих юм да. За энэ чи изайл алах хэрэгтэй шүү дээ. 16. За ингэснээр эхний map болох Kheegui Vs TheLegendOf багийн эхний map 16-6 гэсэн харьцаатаагаар Kheegui баг очсноор бол 1-0 гэсэн харьцаатаагаар үргэлжлээ. За тэгээд Kheegui багийн Mirage гэсэн map дээр уулын Lof багийн Mirage гэсэн map бол Lof багийн peak байсан ч гэсэн Kheegui баг Lof-ын ерөөхдөө Чиротлын довтлогыг бол зүгээр бүрэн уншсан гэж хэлэхэд боломжтой. Тэгээд раундын давуугаараа явс хадгалсаар байгаад ерөөхдөө иргэн ирэх боломжийг Лофбогт олгосонгүй. За тэгээд шууд унлаа. За тэгээд тун утахгүй 10 минутын дараа binM versus KhARUM гэсэн хоёр багийн тоглолтны best 3 эхний map тэргүүлэлт хэдүүлээ эргээд үргэлжлэлцээ. За энэ бол 100 eXTREMESLAND Монголын qualifier тэмцээнд явагдаж байгаа. За тэгээд streaming share мэр хийгээд найз нөхдүүдөө бүгдэн дээр нь дуудцгаагаад орж ирцгээгээрээ. За эсэх хугацааны дараа тэгээ хэдүүлээ эргээд уулзцгаая.
From blazing hot tropical rainforests with summer all year round, to freezing snow-capped lands where winter never seems to end, with the world's lowest dry lands at 150 meters below sea level, to Mount Everest, the world's highest point at an altitude of 8,848 meters. Asia, home to the most unforgiving lands in the world, was given a name: the land of extremes. Yet the legend that lies within does not stop here. Since the 21st century, the rise of Asia's economic, cultural, and geopolitical power has made Asia a focal point for esports, shouldering the future of esports for the whole world. Asia esports. What kind of extremes will take place? What experiences await you? From China, across Asia, and to the rest of the world, eXTREMESLAND is a tournament organizer for gamers, for Asian players, covering all major countries and regions in the Asia-Pacific area. CSGO players are given a unique opportunity. From July to October, a total of 16 divisions across more than 20 countries, the Asia-Pacific region. Hundreds of CSGO teams and countless esports enthusiasts will pick up their arms and join the fight. They will go to the eXTREMESLAND CSGO Championship and fight to defend the pride of their nation. Land of extremes. Strength of extremes. eXTREMESLAND Zowie Asia CSGO 2017. On October 19, who will dominate Asia Pacific?
Polaris. Нэг үч яаж ба? Байна штэ. Ямар сонир таатай бэ? Байна. Хитээр хүн бэ? Зай. Амар From blazing hot tropical rainforests with summer all year round, to freezing snow-capped lands where winter never seems to end, with the world's lowest dry lands at 150 meters below sea level, to Mount Everest, the world's highest point at an altitude of 8,848 meters. Asia, home to the most unforgiving lands in the world, was given a name: the land of extremes. Yet the legend that lies within does not stop here. Since the 21st century, the rise of Asia's economic, cultural, and geopolitical power has made Asia a focal point for esports, shouldering the future of esports for the whole world. Asia esports. What kind of extremes will take place? What experiences await you? From China, across Asia, and to the rest of the world, eXTREMESLAND is a tournament organizer for gamers, for Asian players, covering all major countries and regions in the Asia-Pacific area. CSGO players are given a unique opportunity. From July to October, a total of 16 divisions across more than 20 countries, the Asia-Pacific region. Hundreds of CSGO teams and countless esports enthusiasts will pick up their arms and join the fight. They will go to the eXTREMESLAND CSGO Championship and fight to defend the pride. За энэ сайхан орой мэндийг та бүхэндээ өөсөн буюу од миний би хүрэхэд таатай байна. KhARUM vs binM гэсэн хоёр багийн best 3-ын эхний тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. За энэ бол мэдээч BenQ компаниас зохион байгуулж байгаа Zo eXTREMESLAND-ийн closed qualifier-ийн эрхийн төлөөх тоглолт байгаа. За хоцсон хоёр баг нь ямар тач бол 18-нд Шанхай руу ганцхан слотын төлөө буюу ганцхан баг энэ дөрвөн багаас бол явна. За энэ тэмцээнийг Монгол талаас бол Mountain Dew компани хамтарч ивент тэтгэгчээр бол ажиллаж байгаа. За binM vs KhARUM нэлээд ширүүн өрсөлдөөн болох байгаа. Яг гэвэл энэ ч KhARUM binM-ийн ерөөхдөө энэ 10 тамирчид ерөөхдөө бинийгаа бүгднгийн сайн мэддэг нэг хэсэг хамттайч бас тоглож ирсэн байсан л байх. Тэгэхээр бол бинийхэн тоглолтыг маш сайн мэдчих хэвээр. За binM-гээс Cobblestone гэсэн мапыг өөртөөхөн эхнийхээр давааг авсан бол хоёр дахь мап KhARUM багийн Inferno гэсэн давааг авсан байна. За тэгээ гурав дахь нь бол Decider map Train гэж гарч ирж байгаа юм байна. За binM баг буюу Born in Mongolia багийг танилцуулъя. Polaris, Captain Supply, Hasteka 9, Prism гэсэн тамирчтайгаа бол KhARUM баг, Skine, Storm Rage, Ariko, Ryzen, Rado гэсэн тамирчтай оролцож байгаа юм байна. За ямар ч тач Pistol binM авснуу. За тэгээд ямар ч тач бол CT-гээс эхлэхээр бол шийдсэн. За энэ Polaris-ыг дайрж яхад найл үжээ энэ ч уншсан биш KhARUM-ын чи. Отж байгаа л Polaris-ыг унгаагаал шудаагийнхан лонгоор ерөөхдөө бомб аваад тоглож байгаа юм. Наадөр бол ганц хамгаалтын тамирчин байхгүй. Бэдэр бас бүгдээр байгаа. За флашн дээр Storm орсон байгаа. За хасчиг ямар ч унгаас ч Prism эргүүлээд өөртөөхөн давг өөртөөхөн
Өөрсөндөө нэг л хүнийг унгачсан ганцхан хүний даваатай. За призм чи хийх ажил маш их байна да. За призм давай нэгийг харсан призм нэг унгаж хоёр дахь унгаж чадсан шууд энэ радо инстэнт унгаж юм байна. За 2-9-3 supply 9 skin Arico радо гэсэн тоглогч нартай тоглож байгаа юм байна. За радо энэ шал дими мичүүдээ бол хүний даваатай байсан тэгээд трейд өгчин. За гэхдээ эргүүлээд скинээс хойсноор бол 8-1-2 үлдчихэж байгаа юм байна. За яагаад энэ чи 9 бол унгаач. За скинэг унгаачих юм. За болгоомжтой юу болоод байна? KhARUM-ын ийм раунд бол алдаж болохгүй. Энэ ажиллах хэрэгтэй. За энэ тархитул зариг мэдчих хэвээр гэхдээ цагаа тоглож чинь маш зүйтэй. За бом нэг фейклингүүд энэ ч бол мэдээж гүйцэтгэх нэ. За ингэснээр KhARUM багийн анхныхын пистол раундыг бол маш амжилттай авчлаа. За KhARUM багаас ерөөхдөө бас ростер шафл хийгдсэн. Хоёр багаас аль-алинаас нь. За KhARUM багийн Zen eSports скинэг авч ирсэн бол Хүннүү гейминг багаас бол Arico гэсэн тамирчныг бол авчиж ирээд бол улам өөрсдийнхөө хүчийг бол зузаатгсан. За саяны пистол раунд дээр KhARUM багийн чинь бүгдээрээ ганц фраг хийгээд ерөнхийдөө бүгдээрээ нэг-нэгийг алдсан юм ба шүү дээ. За мэдээч binM багаас бол for шиг нь бол ойлгомжтой. За энэ тэмцээн дээр харин binMтэй Prism тоглож байгаа. Hashtag Polaris Supply нараа үед бол binM-гийн бүрэлдэхүүнд 999 Германоор бол үгүй гэж чинь 9 гэдэг чинь зүгээр диглэр бэгийн лонг дээр скаут өрсөн нөхөр зүгээрээ хоп гэдэг диглтэй хаваа ичлээ шүү дээ. Nice shot armor go. За хоёулаа сэрэ хөрөө байгаа юм байна. За голоор KhARUM-ын смоклууд бол шууд өгсөж байгаа харагдаж байна. За энэ чи модон дээр байгаа хүн юм унгаах хэрэгтэй. За Polaris нэг унгаас эргүүлээд энэ чи сэнгэлжсэн ч гэсэн дээрээс нэг унгасан баг. За 9 байна уу? Байсангүй. Supply ганцаараа 1-3. Уул нойрхон байх боломжтой байсан ч гэсэн KhARUM-ын ямар тач бол өөртөөхөн раундыг аюулгүй болгож чадлаа. За supply энэ ч бол armor CZ-тэйгээ сэвэлсэн зүйтэй гэж бодож байна. Ягаад гэвэл дараагийн раунд eco байх учраас supply нэгийг харсан биз дээ. За зүгээр 3 хүний дундуур орж ирээд нэгийг ташчаад радогийн бууг аваа. За баяртай ирээ. На 2-0. Одоо л мэдээж binM багаас бол full eco орж ирэх нь бол харцаагүй. Supply сэвэлсэн Галил. За supply гэдэг CZ-тэй нэгэнд нь бол хаях бах. За тэгээд Галилаар бол энэ раундыг бол тоглох хаа. За CZ-ийн hashtag авч бол тоглож байгаа юм. За hashtag-ээр нь drop дээр тоглож байсан шиг санагдаж байна. KhARUM багийнхан мэдээж eco гэж байгааг нь мэдж байгаа учраас бол энэ ч хоёрхан аккатай 3 SMG-тэй энэ раунд бол орж байгаа юм байна. Бүр 2 UMP, 1 Mac 10. За тэгээд Arico Rado 2 дээр бол акканууд. За дахиад голоор л өгсөй гэж байгаа шүүн. Голоор ерөөхдөө сүүлийн 2 раунд бол нэлээд өнгө явчлаа шүү дээ. За Стека бол нэгийг унгахад 2 цэн бараг л алчлаа шүү дээ. Ямар азгүй скин дахиад нэг сум байсан бол бараг нэгийг 2-оор гэдэг шил болохоор байлаа да. За Prism nice ямар гоё таймингт орж ирч үү. За ямар замбраагүй раунд болж одоо болчих хэрэгтэй Prism. Уул нь хүний тэгээд даав өгчөө тэгээд болчихно доо supply гэхдээ armorтойгоо. За энэ раунд ч харин сонирхолтой болоод гэлээ шүү KhARUM-ынхаа. Full eco-тэй байсан ганцхан буутай armorтой байсан supply байсан. За тэгээд hashtag Prism 2 бол маш ихтэй 2 киллийг бол хийж чадсан. За найн чи за муу буутай хүн л агч. За тэгтээ чи скиныг хэрэгцэн унгааж чадах юм бол скиныг унгаасан. Найн гэд орж ирээ зүгээр хоёрыг нь зүгээр арморгүй Mac 10-аар зүгээр Michael Jackson moonwalk хийж байгаа юм шиг зүгээр баруун зүүн гэл 2-1 easy унгаачлаа штэ. Nice round boy binM. Яаж ийм раунд алдчих чадваа? KhARUM-ийнхаа яаж хав. Яалтчгүй hashtag-ийн гол дээр бол хийсэн зүйл бол хамаг раундыг саяны раундыг авах боломжийг бүрэн өглөө гэж хэлэхэд бол гарцаагүй. Яг л нэг унгаад скиныг улаалгацсан. Дээрээс нь Prism орж ирээд нэгийг унгаасан. Тэгэхээр бол тун сонирхолтой тоглолт болох нь дээ. За найз хүн ямар линкэн дээр
стрим хийгээд байгаа юм линк явуул гэж мессенжерээр загнаад шүү. Metagaming цэг юм байна. YouTube.com Metagaming тэнцээ байна. За 9 инч харин Big Long дээр зүгээр гашраадаг нөхрөө үгүй юу? Энэ нөхрийг л байн хараад байвал зүгээр юм шиг санагдаад байгаа чинь. Big платформ амтач бол харун багийнх эзэлж чадаагүй. Одоо та амны HP бар харж байвал та харун багийнх нэг хүн ялдагталтай. Дээрээс нэг Ariko хагас амтай, Storm Rage хагас амтай, Ryzen 70 амтай маш өндөр дамжиг бол авсан. Дээрээс нь энэ нээдч онцгүй дээ. Тэр Storm-ing 60 59-ыг нь бүр 40 болгоо л ажиллаа. За 9 Моллид бол өөр гарах байх гэсэн өөрийгөө за арай зөв байрлалд оруулж байгаа юм бол удаа. За Storm Rage CZ-тэй Hagen Long-оор ажиллаж байгаа. За Hagen Long-ын ч харин бүр за таймд болох үедээ binM. За энэ Storm Rage бол fake-н дээр бол хийж болно. Хачиг бүр нилээн бүр гол дээр бүр тулаад авчиж байгаа юм байна. За харин тийч Ariko тарихт бол за энэ раунд ч эвгүй л болж шүү дээ. За 9 топ. Тэглэг байх уу. Үлдсэн 3 тун 5 амтай байгаа. За 9 хүний даваатай бол нэг заавал байлдах гэдэг шаардлага байх гэж бодож байна. За энэ ч тэнцээ харин уулын Storm Rage nice тун боломжийн гоё хэрэгтэй гэж маш уулын гоё сонирхолтой юм ийжсэн. Дээрээс нь Ariko Rise-ыг атаклаад муугач юм да. Юу л болоод байна да. За Storm уул нь голоор нөхсчөөд хойноос нь flank хийж бодсон болж энэ чи А дээр бол тийм боломжийг бол олгосонгүй 2-2 гэ тооны харьцааг тэнцвүүлээд авсан. Дээрээс нь одоо Echo орж ирнэ. binM багийнхан раундын лиг давуугаал авах боломжтой. За тэр 9 гэд нөхрийг хараад байгаагаар да. Одоогоор дөнгөж 4 раунд болж байгаа 7 киллтэй дээрээс нь $9,000 бума. Өөртөө дэлхийн банк явж штэ. За KhARUM багаас бол full economy харин binM багийнхан SMG гэсэн бооны сонголтыг бол авахыг бол шийдээгүй. Угийн өмнөх раундн дээр баг хохирлгүй тийм баг ганц хүн буулдаг байхад тэрийг хадгалж үлдсэн байгаа. За голоор KhARUM-ийн ч нэг флашн дээр өгснөө л гэж шүү. За мэдээл бол энэ ч өгсөн байх хэвээр. За Prism чи моолго шитгэжсэн яагаад таймд дуулж өгдөө нэг унаас 2 тоос 3 унгаа авч дүүрдэг зүгээр өстө. Түүрээ ажиллаа штэ Prism чи 4 унаагаад хасчаа гэдэг чи нэг унгасан ч гэсэн тун аюултай байх боломжтой байсан. Моолго шитгэжсэн чи яг дарахаас өмнө бууга гар сэрийн шидчихлээ гэж бодсон ч гэсэн эргүүлээ зүгээр өстө 30 таа сумныхын гавьяагаараа 4 хар мөргөө хүүхдүүдийн чинь зүгээр өстө хоп хүүхдүүд гэж тамирчдын чинь зүгээр сайхан унгааж хамгааллаа л да. За 20 сумтай байсан бол 2-ыг л унгаах байсан бах. Яалч юу сая бууны бас сонголтын даваа бас гарч иж байгаа 20 сумтай 30 сумтай. За 10 багийнхан энэ удаад яаж тоглосноо? А дээр ерөөхдөө Rado ганцаарнгийн тоглуулад. За Big Long дээр энэ чинь Ryzen тоглож байгаа юм байна. За Ryzen-ыг бол моли дутуу орсон уу? Бол Ryzen хөдлөөгүйсэн бол тэгтээ тарах байсан юм байна. За binM харин тэр KhARUM багт байгаа KhARUM багийн Big платформыг эзлүүлэх байгаа надад маш их таалагдж байна. Мэдээж бол тэр нуглаа руу ордог байгаа. Тэр нуглааг нь молдж гарангуут эргүүлээд өөрөөсөө тулгаж смоктонгуудаа Big-ийн платформын тавцангийнхаа контролыг авангуудаа за энэ чи байж байгаараа Prism nice гоё штэ. Бүүстэн дээр дропн дээр бүүстэл 2-ыг унгаагаал зүгээр хормын дотор 2 үнэ дааг авц. Дээрээс нь Ariko ч Big Long 8-тай байлдаж байгаад бол улаасан. Түрүүн би ярьжсэн шиг binM-ийн Big-ийн Long-ийн контролыг аваад байгаа учраас өөртөө smoke хийгээд smoke дундуура нэгтлээд маш өндөр дамжиг бол KhARUM багт бол үзүүлж чадчихээн. Тийм ч учраас ам бол таараа байгаа шүү дээ. Hashtag-ийн ч бол Ariko-г бол алдахгүй ойлгомжтой 9 үнэтэй байсан. За Rado Hagen Long Benganаараа явах нь гэж үгүй шууд Hagen Long-оор орчиж байгаа юм байна. Гэтэ мэдээж Hashtag-ийн чинь мэдээлэл өгсөн байгаа билгүүдээ сонсон байсан чи Rado яагаад шалгасангүй вэ? Уул нь сая Ariko энэ гол түн байгаа гэдээ уул нь хэлсэн л байх хэвээр доо. За Ryzen 1 эсрэг 5. Буул унгаах хэрэгтэй байна да. Раунд авахд бол тун хэцүү. Supply. Өдөө бүүстлээд акаг авчихгүй буцаад унчих юм гэж хэлээд байгаа. Nice round. Болж шүү. Тун таалагдж байна. За KhARUM багийнхан Big авч чадахгүй байгаа юм чинь миний бодлоор бол жоохон ааруугаа тоглолцоод өгчөн дээр хоо. Ягаад гэвэл binM Big-ийн платформын хамгаалалт бол маш сайн байна.
Ерөөдөө ганц молигоор л бэгийн платформ бол эзэлж шүү дээ. Эсвэл энэ ч за харан багаас R бол Б рүү хурд хийв зүгээр юм болов гэсэн чи яг тэрийг л одоо хийж их шиг байна да. За зүгээр all feed молинд нь зүгээр хідэн даймаж авч удаа наа энэ чинь үдэн энэ хідэн ч нэг цайрсан багт нэг унгаас хоёрыг унгаас нь зүгээр ганц ч умалцсангүй дээ. 9 гэдэл код кил хийчихэж байгаа шүү дээ 8 чинь. Яа өөрөө баг молинд нь унахаар л байлаа тэгтээ унсангүй. 9 гэд бол нь 9 гэж байгаа юм шиг. Гэтэ герман орвол үгүй гэсэн үг тэгээд одоо өөрөө энэ сайтанд оруулахгүй 9 гэж байгаа юм шиг л надад санагдаад байна. Сайн байна. Ямар ч тач бол binMS бол 9 Big-ийн long дээр бол маш сайн ажиллаж байна. За Ryzen одоо харан багаас бол EVP гарсан байгаа. Одоо нэг жоохон тоглолтоо өөрсдөө тоглолтыг хийхгүй бол ерөөхдөө тоглолтын төв binM талд бол нэлээд орчод шүү. За Prism бол маш уртаагаар голоо пик хийгээд бол эзэлж ирсэн. За скинийг чи спрейдж яхад нь гараад алчих боломжтой. Данч бооны давуу байлаа л да. Бооны давуу байлаа. Уул маш гоё таймингтай урагшлаад алчиг гэсэн болж бол ялчиг бооны давсан. За тэгтээ сая хасчека тэр оронд бол эргүүлээд бол радог болсон снор бол хүний тоо бол тэнцүү. Зөө. Polaris зүгээр smoke-ын дундуур нь буудаад за тэр радо ч гэсэн бичээл ах шин арай л гэж ах шиг байна. Харин Big-ийн long binM-ийн нугийн арай байна өө. Сайн тоглож байна. 3-4. Энэ раундыг бол binM-ийн алдахгүй гэж яг хэлж дуусаагүй байтал энэ чи supply drop дээр унчихсан. За drop унчихад бол харин тун аюултай. Яг л dropper энэ чи terror багийнхан ижлээд авангууд нь binM харууга аль аль нь тоглох бол боломж бол нээлттэйдэг. За тэр ихтэй асчаг ерөнхийд бол 100% итгэд үлдээж байгаа юм байна. За Better Polaris буюу Pol 9-2 бол үлдээж байгаа юм байна. Polaris хувьд бол drop дээр бол 9-ийн хувьд л энэ чи short-оос бүр тоглож байгаа юм уу да. Ryzen-ийн хувьд бол эхний ээлжинд бол цэвэрлж байгаа юм байна. За тэгт амны хувьд бол энэ чи тунд хаар байна да. Дээрээс нь 9 чи бүүсэлсэн байгаа. За 100% тавьсан тамирчныг унгаагаад дээрээс нь молид болоод өөрөө pop flash хийгээд энэ чи бүр платформ руу гараад ицэн сонсож явах хэвээр. За 9-ийн байрлал бол тасархай. 20 секунд дутуу. За энэ чи бол plat эзэлсэн байгаа мэдсэн байгаа мэдээ Storm-ыг бол энэ чи Polaris унгаацсан. За дараагийн тамирчин болох скинийг Pol унгааснаар бол энэ чи 6-2 гэсэн харьцаад байгаа бол binM багийн тэргүүл үргэлжилж байна. За Lof versus Kheegui Vs 2 багийн 2 дахь map бол Cobblestone гэсэн map дээр зэрэгцээд явж байгаа 3-3 гэсэн харьцаад байгаагаар бол 2 дахь map бол үргэлжилж байгаа юм байна. За эхний map дээр 16-6 гэсэн харьцаад байгаагаар Kheegui багийнхан маш сайн сичитлийг үзүүлснээр бол раундын давуутай. Kheegui Lof багийг бол буулгаж өгсөн байгаа. Заагуул тасчекээр нарикууд бол унсан байгаа. За энэ чи Prism болон таймингдад орж ирсэн болж боломжгүй. За яг л маш хэрэгтэй л гоё тесрэлцтэй тоглолтыг бол binM биш KhARUM багийнхан үзүүлээд энэ ч бол мэдээж бол одоо KhARUM багаас бол ийм раундыг бол алдах ёсгүй. Голоо маш гоё эзлээд Kashcheka Prism 2-ыг унгааснаар бол Asa цэвэрхэн. За тэгээд Polaris 9-2 бол үлдсэн байгаа. За 2-9-5. За энэ хоёр бол retake хийх гэж үзэл байлгүй дээ. Буул мөнгө бол байгаа юм чинь. За тэгтээ одоо мэдээж 9 уснаар бол Polaris ганцаар 1-5 авах боломж бол байхгүй. Мэдээж бол Акага бол сэвэлсэн зүйтэй. За мөнгөний хувьд бол хэр явж байгаа юм бэ? Бүр хагцсан биш дээ. 10k хэд гарсан юм бэ? Хэдэн үн? 1 2 3 үн 10k гарсан. Supply долоотой Prism 8k байгаа юм биш үү? За Storm зүгээр өсөрж яхад тарихтад мунгаач юм те. За nice round ба KhARUM. Эргүүлээд binM багаас шууд пауз авах. Энэ tactical pause ш technical pause байх хэвээр. Одоо ийм ихтэл раундын давтаа гэж бас tactical pause авах гэж баймааргүй юм. За ямар ч тач паузын үед бол 3 tactical pause-ыг 2 минутын үргэлжлэлтэйгээр бол авах эрхтэй байгаа. Аль аль баг. За tactical авч явах шиг арай эрт авч байгаа юм шүү. За раундын давуу их байгаа учраас бол раундын давуутайгаар гэхдээ ер нь таалагч хичнээн 6-3 binM-ийнхэн 3 раундын давуутай байгаа ч гэсэн үлдсэн эхний ахсынхаа үлдсэн 6 раундыг яаж тоглох вэ гэж бол ярьж байгаа бах. Тэгэхээр бол бас зүгээр таалагдж байна. 2 EVP-тэй бол тоглохоор шийдсэн байгаа. Тэр Kashcheka
Хасчекаг EVP-гээр тоглуулад 9-ыг харин B-ийн платформ B-ийн long тэрэ тоглох баха гэж үзэж байна. За эргүүлээд харун багаас харин Ryzen main opera-ны энэ удаад EVP тоглохоор шийдээгөө. За харун багийн болж байгаа зүйлүүд бол А-гийн тоглолт бол ерөнхийдөө болж байна. Тэсрэлцтэй голоо эхнийхэн үнийг авчих юм бол ерөнхийдөө тэр ирчээрээ шууд голоороо дээшээ Питер өгсөд А-гийн сайтыг эзэлж үчэн. За Б-дэр бол хамгаалт бол сайн байна. Тэгэхээр бол миний бодлоор бол Б-гийн хамгаалт сайн байгаа юм чинь миний бодлоор А-гийн тамирчид юмнуудаа хогнуудаа шидэд буюу utility smoke-удаа шидэд, molly-нуудаа шидэд, molly smoke-д дуустал байж байгаа л тэгээ хоошо татчих хэрэгтэй байх гэж бодож байна. Заавал байлдаж хүний давааг бол өгөх гээд шаардлагагүй. За тэгээд бууныхын давгаараа буюу мөнгөнийхэн давгаараа хойноос ч явд юм уу яаж явмаар юм тэгээд өөртөө одоо бас ярилцж байгаа байлгүй дээ. Эндээс харун багийн авсан 3 раунд баг авсан 3 раунд нь гуруулаад ерөөхдөө А дэрэл болсон гэж тийм А дэрэл авсан алдсан тийм. За пауз дууссан. За эргүүлээд харин харун багийнхан яаж тоглох нь бас ярилцаа байлгүй дээ. Сонирхцгой. Юу бидэрт үзүүлж чадах нь. За 2 EVP-тэй. Мэдээч EVP-ний эсрэг бол маш агрессив урагшлаад гүйчгэд бол буруутахгүй. Яг л EVP снайпер гэдэг бууч ганцхан шот алдах юм бол тэгээд шууд гүүгээд ороод ирэхэд бол өгөх нь бол бараг 100%. За дахиад олд фигэд гүйл гэж ах шиг байна да. За үгүй контрол өгөхгүй гэж хэлсэн байгаа юм байна. За скин чи голоор шахах болзошгүй. Бинэмийн тэрмэрчдийг бол барьж байгаа харагдчихээн. За хагийн лонг дээр хасчека тоглож байгаа бол Polaris нуудад харин гол дээр ирсэн байгаа юм байна. Prism түрүүн гол тоглоодсон шүү дээ. Тэгэхээр Prism А дээр бүр тавьчих байгаа юм байна да. За тийм байна. Prism 9 гэсэн хамгаалалтын хувилбарыг Б-ийн платформ дээр бол тавьчихж байгаа юм байна. За 1 минут дутуу. Одоогоор бол харууныхан за дропын контрол гэж ямар тааж авч байгаа юм мэдээж бол сонссон байх ёстой. За бүр протек хийх гэдэг нь удаа. За флаш нь яач удаа. За флаш нь дутуу байсан. За эргүүлээд supply-г одоол бойлчих хэрэгтэй бинэмийнхэн. Заавал дроп өгсөн юм чинь тэр чигээр зүгээр өччих хэрэгтэй. Заавал байлдаж хүний даа өгөх гэдэг хэрэггүй. 9 за маш хэрэгтэй фраг байла. Өөрөө молли дулцсан байгаа. Дахиад нэг смок орж ирэн смокн дээр тоглох боломж. За тэгтээ өөр хоошо сайт руугаа тоглохоор шийдсэн. Яг л призмиг тийч платформ руу тоглуулж байгаа юм байна. За дроп контролыг ямар ч бол харумх авсан ба 20 секунд дутуу. За ажиллаад өгөх хэрэгтэй флашууд ирж байгаа. Дахиад нэг флашууд ирнэ. За энэ чи за призм 1 унгаас 2 дахь 2 дахь унгаас призм тийч supply 3 дахь унгаас призм чи ямар ч асуудалгүй скинийг унгаас нар 7-3 ямар гоо хамгаалт орж ирж байна энэ. За дээрээс нь бинэми бас сая хоорондоо яг ярилцж байгаа нь үнэхээр таалагдлаа. 9 тийч Б-ийн лонг дээр эхнийхэн контактыг үүсгээд унгаацсан шүү дээ. Тэгээд өөр EVP-нэр байсан бол дахиад тэр Б-ийн лонг руу тавцанлуугаа смоклцсан байсан. Гарахт нь exit smoke гэсэн байсан шүү дээ. Гарахт налахт нь цэвэрхэн алуулахгүй налуулахын тулд smoke хийж өгсөн prism-с. За тэгээд өөр EVP-нд байсан бол платанда үлдээд бүр улам шунж тоглох байсан бол харин хоошо сайт руугаа тоглоод дропын контрол өгсөн байгаа учраас бол сайтнаас дроп өрөнгуудаа prism-ийг харин өөрийнх нь smoke дээр бол тоглохоор шийдсэн байгаа. За хасчекэрэн сашаал дими мичүүдээ гэж бодож байна. EVP-тэй бүр тэгж ил биеэрээ гараад тэгээд унчин. За prism ихтэй чи ганган байралтай да. Prism-ийг бол ихний уншилгаагүй. Prism 1 унгаас 2 дахь унгаас нь юу лигээд да. EVP авцсан байгаа. Тэгээд хүний даваа авцсан байсан эргүүлээд Prism сүүлийн 2 раундн дээр ямар гоё тоглож байна да. Prism залуу. EVP гарч ирэх 3 дахь шот мэдээж хийсэн байгаа. Алцсан хоошоо татах хэрэгтэй. Шунаадах хэрэггүй. Зүгээр та бани бүгдээрээ л өсөж л өгч энэ да. За бомб л А дээр бол ирж байгаа юм байна. Харман багаас 3-9-4. За сайтн дээр Polaris нь чи ирсэн байгаа. За Бэргөө буцаж тоглохоор л шийдсэн. За Бэгийн хамгаалт бол 9 EVP-д бол тоглож байгаа. За тэгэхээр дроп руу орох гэж шийдэж магадгүй supply ч мэдээж дроп дээр бол сонсож явах хэрэгтэй. За Бэр үнийг флаш игээд флашн дээр 9 гарах бах. За энэ чинь supply ямар тач бол ихсэн ажиллаа гүйцэж чадлаа. За үлдсэн.
Радо Эрико хоёр одоо энэ раундыг авахгүй бол эвгүүдүүлээд эхлэв шүү. Молинд оржсэн маа, молиг смоклсан байгаа. Призм нэг унгаас түүлийн тоглолч Эрико нэг унгаас 1-9 3 2 дахь унгах боломжтой улаалгасан байгаа. 20 секунд дүүлсэн. Бомб бол байхгүй, өөдөр нь бомб байгаа. За нэгийг унгаас 1-9 2 болгож чадсан. Дээрээс нь призмийг бол улаамтайгаа призмийг бол унгах боломжтой. Коннектор хийж Polaris хурдан ирэхгүй болон чи Polaris хурдан ирэхгүй болон чи призм бол 1-9 нэг байдалд орох гээд байна. 10 секунд дуу мэдээж бол чи Полд ч цаг авж байгаа. За энэ чи Эрико Полыг бол хайж байгаа. Энэ чи модтон дээр ирсэн Polaris энэ чи авч за ямар ч боломж олсонгүй маш гой цаган дээр бол тоглолтлоо 2-9-1 зарим багууд бол шууд байлти гэж үздэг харин энэ удаад binM багийнхан цэвэрхэн зөв тоглоё гэж хэлсэн. Энэ зөв тоглолтны үг гэхээр цагаа мэдээж цаг дуусчихсан цаган дээр тоглоё гэсэн. За тэгээд 8-3 binM-ийн сижидэлч маш гой харагдчихээн да яалтчгүй binM багийн сонгосон map pick учраас бол яг өөрсдийнхөө map-ын дээр яаж тоглох вэ гэдэг бол бэлдсэн байгаа тод харагдаж байна. За тэгээд scoreboard буюу онооч гэсэн энэ нэг бол баталжуул харуулж байгаа бах. За энэ ч Storm Rage pop flash орол drop руу гүйж байгаа юм байна да. За supply ганцыг чунгаж чадсангүй. За эргүүлээд ичээр Polaris улам зөндөг унгах боломжтой ганцхныг унгах юм да. За 9 энэ ч унж байгаа. За хасчек 1-9 3. За харам багт энэ л хэрэгтэй байсан биз шүү дээ. Ерөөсөө саяны л раунд хэрэгтэй байсан. Саяны шиг л тоглолт хэрэгтэй байсан юм. Баахан гарбунд орж ирээ дропper. Уулын дроп төр binM багс ч баг 3 тамирчин байв да. За тэгшүүл бол буруу бодог бол 3 байсан. Тэгээд юу ч хийж чадсангүй дээ. Гарбууныхан давуу гшилаа зүгээр headshot-ууд instant орж ирэл. Хасчек гэж зүгээр бууныхаа ошуу гаргаж ирж байгаа л онж хаар. 8-4. За binM-ийн ичнэ раундын давтаагаа ч гэсэн аль болох иймэрхүү 100% раундуудыг бол өгөөдөөмөргүй. Раундын илүүтэйгээр бол ихний агсыг бол өндөрлөх хэрэгтэй. За энэ KhARUM багийн үед бол маш гоё тесрэлцтэй, маш зөв үедээ бууныхан буугаал ашиглаа шүү дээ. Tech Knight тийм гарбуунуудтай мэдээч яг дропыг эзэлж тоглоно. Яг тэр рейнжэн дээр. За энэ ч smoke сэргэнгүүтээ буцаад хасчекагаа бол гаргаж байгаа юм байна. Polaris. За Prism-ийг бол чи гол дээр тоглоодсон харин Polaris гол дээр ирээд Prism-ийг бол А дээр тоглуулахаар бол шийдсэн. За энэ чи нуглаа мол идэнгуудаа шууд өөрөө гараад shoulder pick гэж ямар ч ажил цэвэрлж байгаа юм. Энэ хооронд бол А-гийн longer тоглолтууд бол явагдаж байгаа. За А дээр бол пол хасчак гэсэн хоёр хамгаалалтын үйлбэрүүд бол байгаа. За энэ чи ойрхон поплж шидэж яхна хасчак үнгүүнийг алгуул мөчтөөс нэгийг алсан. Эргүүлээд хасчакыг шууд алах хэвээр. За яг трейдэн дээр бол байлаа. Буцаад бэрүү бол тоглож байгаа юм байна. А-гийн хамгаалтнаас Б-гийн хамгаалтнаас нэг тамирчны буюу Prism-ийг дуудангуудаа бэрүү тоглоё гэсэн болж бол 9 барьсан байсан байна. Буцаад одоо KhARUM-ийн сая хүний даваа авсныг дахиад эхлэхээс өөр аргагүй болсон байгаа. За скинээ чи багаар хаагаа цэвэрлж байгаа юм байна. За Prism supply чи dropper орж ирээд нэг унгаас ч эргүүл Prism шууд сольж байгаа юм. Тэгтээ ямар тач хэлсэн. За энэ ч л чухал шүү дээ. Энэ ч л чухал энийг унгаах хэрэгтэй. Скинээ ямар шот алдчихв да скинээ энэ чи саяны хүнийг 100% алдсан газар шүү дээ. Яаж алдчих байгаа юм бэ? Тэгээ саяны хүнийг алдсан бол тэгээ саяны раунд бол KhARUM баг 100% шүү дээ. Одоо Eric 1-2 авч чадахгүй ойлгомжтой чи Polaris барьсан байгаа. Боломж олгосонгүй 9-4 яаж алдчихваа скинээ жав муна уулын сая багт нь маш хэрэгтэй раунд байсан да. Саяны үнийг алал А онгорхоо тэгээ 2-9-1 болчих шүү дээ. Бомб нь хойноос ирж байгаа. За KhARUM багийнхан шахгуулж баяг хэсээр аргагүй болсон байгаа. Эхний агс өндөрлөхөд бол 2 раунд доо. За бэр урд гүсэ флашд оржсэн байгаа. Моли ямар тач унтраасан. За бүр ингээд retake дээр бол тоглож байгаа юм байна. Бүгдээрээ short-ноос нэгийг унгаасан.
За цэнгэлж яхад нь орж ирж байгаа юм чинь 81 унгаж юм supply. За ямар ч supply унаагүй. За эргүүлээ supply юусайсан 393 заста алдсан л болж энэ энэ чулуун дээр нэг ирсэн байгаа. Хасчекэн чи за энэ чи юу л болоод энэ мэдгүй одон ч өөрөө мэдгүй шин. Polaris энэ чи ирсэн байгаа. Бууныхан суманд уссан цаав цагаан. Пол руу ингэ шахаад энэ оронд нь призм хойноос нь маш хэрэгтэй үед фланкн дээрээс орж ирээд 3-ыг унгаас нь харуул 14. За энэ оронд яг зэрэгцэж явж байгаа Kheegui Vs 2 багийн Cobblestone map нэр 14 гэсэн хайрцаатаагаар Kheegui баг тэргүүлж явж байгаа юм байна. За Kheegui багийн duel буюу best 3 матч. Энэ байдлаар явах юм бол Kheegui багийнхан 2-0-дод Coast qualifier-ийн эрхийг авах анхны баг болох бүрэн боломжтой байна. За харин binM KhARUM 2 багийн эхний хагас өндөрлөд ганцхан раунд дутуу binM-ийнхээ 11-4 дахь эсвэл 15 дахь Prism. За хасчекэн ч бууныхан давгаар 50 тоглож байгаа хэрэгтэй Prism чинь орж ирнэ нэг унгаас нь гарбуу гарч ирсэн Sizet-тэй энэ ч Radag унгаас нь харуул 11-4 гэсэн хацаагаар маш илүүрхэж Sizet-лийг бол авснаар бол өөрсөндөө энэ map-ыг бол хожиход бүрэн боломжийг нээж өглөө. За энэ тэмцээний мэдээч ивент хийж байгаа. Монгол талаас бол ивент хийж оролцож байгаа компани бол мэдээч Mountain Dew компани. E-спортыг сонирхдаг, e-спортыг дэмждэг залуучуудын хувьд e-спортыг дэмжиж байгаа Mountain Dew брендийг бол сонгож хэрэглээрэй гэж уриалж байна. Хэрэг бид нар e-спорт дэмжиж Mountain Dew брендийг сонгоно тэр чинь нэгээр Mountain Dew-гийнхэн CS:GO-ийн тэмцээнүүдийг улам дэмжих бахаа гэж найдаж байна. За тоглолтонд орцгоо 20 дахь хагас binM-ийн жиродлоосоо скинэг гэж зүгээр өстө. Пят 0-д ажиллаа Polaris зүгээр агийн лонг дээр instant headshot орж ирсэн байгаа. За тэр ганцхан хамгаалт байсан скинээ уснаар бол 10 гоож чинь доо. Fitness бол ямар ч жил 3 тамирчин. За Ryzen-ийг ч орж ирсэн байгаа. Ryzen-ийг бол мэдчих жоох өстө. За энэ чи Ryzen 1-ийг унгаас 2 дахь унгаас рүүрээ ч өстө орж ирээд ямар их гоё headshot-ыг гэж 4-9-3 Prism чинь тэнгүүд чинь хардаа flank-ын дээр нэг унаас 2 дахь унгаас 3 дахь нь байна уу? Prism байсангүй. Гэтэ Arico 2-9-2 Полын байрал бол тасдах. Nice headshot 2-9-1 Arico энэ авах боломж тун багал болчлоо доо. Энэ чинь харин binM багаас бол байлдах шаардлагагүй бомб тавьсан байгаа. Давуугаа бол хадгалаад бол тоглож хэрэгтэй. Дээр гараад ирсэн мэдээлэлсэн баг хэвээр энэ чинь Polaris унгаачих хөлтэй. Nice headshot. За эхний мапч баг binM-гийнхэн binM багийн хожил бол ойрхон л байна да. Нэг B4-с хамгаалтын үйлбэр KhARUM багийнхан байсан болж binM багийнхан зүгээр тесрэлтэй маш урт агийн лонг дөрөөсөн скинэг Polaris унгаач чадсанаар бол багта pistol раундыг бол бүрэн баттгаж чадлаа. Дээрээс нь Prism-ийг бас хийхэд бас хэлэхгүй бас болохгүй. Өөрийнхөө смокийг бол маш гоё зөв ашиглаж зөв цагтаа гарч 2 фраг хийчихв, 3 фраг хийчихв. За 9. Sizet-та эхний хагасынхаа эхний 5 байна уу 6 раундд нэлээд сайн тоглож байсан. За тэгэд нэлээд чимээг болцсон байсан. Тэгээд сая буцаал орж ирчих шиг байна штэ. За Storm Rage бустер орж ирэнгүүт нэг унгаас 2 тонос бомб аваач supply юу амар гэж нүд туруу хийгээд байгаа юм бэ. Бомб аваач тэгээд тушаачих юм зүгээр чихэр өгж байгаа юм шиг бомбо тушаачлаа штэ. Тэгэж болохгүй. Одоо бомб контрол мэдээж байгаа. Буцаад эргүүлээд бомб авахд бол тун хэцүү. За хоёр ямар тач бол AK бол байгаа. Drop нэг давуул нь бомб дроп руу бол ороогүй. Polaris татчих хэрэгтэй. За бомб авсныг мэдэнгүүтээ эргүүлээ шууд скинэ 10 гол татчих байгаа юм байна. Яа supply ямар эвгүй юм гэж насаа бомб авч дроп руу тушаацсан бол энэ раунд бол эвгүй л болчихлоо шүү. За тэгтээ ямар ч тач бол дуусаагүй 3-2 AK-тай binM-ийн авах боломжтой, KhARUM-ийн авах бүр боломжтой. Ерөөдөө 50-50 л байна да. За скинигийн байрал бол энэ байрал дээр бол нэг хүнийг бол 100% унгаана ойлгомжтой. Яг гэвэл энэ гар боон бол 12хан сумтаа ч гэсэн instant headshot орж ирвэл хоёулангийн унгаах ч гэсэн бүрэн боломжтой гэсэн үг. За харин binM багийнхан ерөөдөө бинганаараа 10 тоглоё гэж хэлсэн байгаа. За тайминг шүү дээ. Тинчээ connect дээр бол нэг байгаа.
За сайтны унсан ч эргүүлээд хангалттай даймж үзүүлсэн байна. Storm мич бол унгаахгүй. Nice squad kill. KhARUM-ийн маш шийдвэртэй юм хийх шаардлагатай байсан. Тэгээ force bite-н дээр drop boost-лийг гэж шийдээ. Drop boost-снээр бол 2-3-ыг унгааснаар бол маш хэрэгтэй раундыг өөрсдийнх нь багтаа авч чадлаа. Хэрэв саяны раунд алдсан бол энэ map-ч binM багийнх нь 100 байхаар байлаа. За тэгтээ Storm Rage багтаа боломж гаргаж багтаа боломж бий боллоо гэж хэлье. За эргүүлээд binM багийнхан force by ингүүтэ бэрөө хурд хийж байгаа юм шиг нь яагаад гацчуудаа флашнд нь гацчих юм да энэ ч зүгээр өстө гал руу орж ирж шүү дээ binM-ийнхаа смокын дунд нь зүгээр өстө баг багаараа спред үссээр байгаа өөрсөндөө ганц ч унгаач чадалгүйгээр энэ ч энэ раундыг алдж байгаа юм шүү дээ. Prism 1-5. Оо тийч дроп руу орж байгаа харагдсан шүү дээ. Тэнгүүд нь headshot хийсэн ч гэсэн армортой байсан учраас Арико унгаач чадлаа. За нөгөө л тэр нь Kheegui Vs 2 дахь map 12-5 гэсэн харьцдаг Kheegui тэргүүлж байгаа юм байна. 2-0 дахь тун ойрхон л байна да. За binM багийн хавьд бол эко орж ирэх хэрэгтэй. Одоо бол жоохон саяны force бол жоохон дими раунд өчөө. Тэгтээ зүгээр раундын давуу бол байгаа. Тэгтээ чиний раундын давуу байгаа ч гэсэн эсрэг багт бол comeback их боломж бол олгож болохгүй дээрсэн сэтгэл зүй бол маш чухал. Одоо хойноос татж орж иж байгаа comeback хийж байгааг бол сэтгэл зүйтэй улам илүү сэтгэл зүйтэй орж байгаа шүү дээ. За danger 4 агаар лонгор 4 гүчих юм. За энэ хин бэ? Skinny юу? Ямар ийгүү ил байралд байна. Ямар том малтал хийгээд байна да Skinny. За Storm Rage яалтчгүй. Туршлага байна. Fitness гарч ирээд 2-ыг унгаагаад. За үлцэн 2-ыг унгааж явах шүүн CZ гарч ирсэн. За унгаах боломж нь олгосонгүй. Rado полиг бол харсан байгаа. Унгааснаар бол ганцхан үний хасгатайгаар KhARUM баг 7 дахь раунд авчлаа. За comeback is real or what? KhARUM-ийн сайнуда comeback нь орж иж гинүү яаж юм? Мөн дээрээс нь Монголын 2 баг бет сайтанд орж ирсэн байна гэж харсан маш сонирхолтой. Тэгээд дэмжиж байгаа Монгол баг дээр бет байд. Улам Яндороод явах болтугай гэж л өрөө дөө. Забуунууд гарч ирсэн. 4AK 9-өөс бол нэг юу гэдэг үлээ тэр бөгөөч хогоо. Сауд 7 ч үлээ үлээд. Ямар ч ч бол дроп бол эзэлдэг чинь. За энэ shoulder pick хийсэн болж бол хасчааг шууд. Унжаагаан байна. Бэлчгүй cobblestone сижилтэй мэ. Эргүүлээд 11-4-өөр байраас өсөн ч гэсэн баг KhARUM багийнхан баг-багаар раунда шимээлэн. За Skinny-гийн байрлал боломж юм. Өгсөж байгаа бэрүү үгүй Агийн пит гэж ярьдаг. Агийн голоос өсөж байгаа. Connector руу орох тамирчиг бол унгаах боломжтой. За энэ ч Prism мэдээлэл өгсөн сайтн дээр нэг Skinny ямар үнэтэй сэлчүүд дахиад пол уулан дахиад нэг хүн байхгүй гэж зуулан байсан. Дан чидэг 90 тийч дропос орж ирээд нөгөө сав 7 билүү ш нэг шотгантайгаа зүгээр юу ч хийж байгаа юм бол та мэдгүй. За supply 1-4 нэг унгаас нь боломж олгосонгүй. Storm Rage 12-8 comeback эргээ ирлээ заруулсаа гэж байна шүү дээ. Дахиад нэг tactical pause авахд бол буруудахгүй хаа миний бодлоор binM багаас. Одоо нэг жоохон тоглолтын темпийг нэг жоохон зогсоод авахгүй бол одоо KhARUM багийнхны сэтгэл зүй нэлээд дээшлээд одоо яг энэ темпээр бол эргүүлээ тэнцүүлээ хожийлж явж байгаа л да. Тэгэхээр бол одоо л нэг ярилцах хэрэгтэй. Одоо эко раундн дээр ерөөхдөө ярьж байгаа бах. За яаж тоглох вэ? Үлцээд ган раундууд дээр Skinny тэнцэдэг бүх нэг унгаад 2-ыг унгаад бомб унгаацсан. Өөрөө ямартаж өгөхгүйгээр ямартаж малж чадлаа.
Сая 3-ыг алдсан скин яах гэж ил дахиж гараад байгаа юм те. Буу муу алдах шаардлага байна уу да? Уулаацсан шүү дээ. Дими үйлдэл хийгээл болчих хэрэгтэй. За 8 тийч. Уулаац 1-3 бомбтой тэгтээ нэг давуудлна. Бомбтой. За тэгтээ 8 бомб тавих боломж бол олохгүй илгүү дээ энэ ч. KhARUM багаас. За Эрикон ч бүр ойлгомжтой. Knife орж ирэх юм уу? За үгүй мэнэ шууд талаа гэж юм байна. Зүйтэй. 12-9. За EVP гарчсан. 9 EVP-тэй. За 3AK, Prism-с бас нэг AK гарч ирэх хэвээр. За KhARUM багаас одоогор бол хамгаалтын сул талд ерөнхийдөө A-гийн long л байна уу да? Ерөнхийдөө тэгж хармаа. Ерөнхийдөө A бол B бол сайн байна, drop бол сайн байна. За A-гийнхэн long-гийнхэн дутагдлаа нөхчүүл ерөнхийдөө KhARUM багийнхан сул байхгүй шүү. Одоогор л. За drop-ын Jericho молиго хийж өгөнгүүтэй. Үлч юм. За энэ чээр нь Rado маш гоё даймжийг авлаа да. Нэг ганцхан нээднээс 50 даймжийг бол авсан байна хасгатавтай. За Адэр харин хамгаалалтын үйлбэрээ бол 2 луудах шүү. За Ашчека чинь орж ирээд 1 унгаад 2-ыг унгаад дропт нэг байгаа мэдээлсэн билгүүд энэ Арико яагаад юу игээд байна сая. Дээрээс нь за Ашчекагийн раунд юм шүү дээ зүгээр. Орж ирээд лонгор орж ирэнгүүт зүгээр баруун зүүн 2-ын хөнгөн л унгаачлаа шүү дээ. За яана одон Caster's Curse чүдээ KhARUM-ийн агийн лонглтай тарван binM бол асуудалгүй байна гэсэн чи орж ирээд binM матч хийгээл зүгээр нухайчлаа шүү дээ. Яана. За Ryzen EVP-г бол хадгалах шаардлагатай байна. За гэхдээ EVP-г хадгалах боломж бол өгөхгүй хаа гэж бодож байна. Хоёр талаас найдаж биш хаад ороод ирсэн supply Ryzen-ыг унгааснаар бол 13 дахь раунд орж ирлээ. За мөнгө ямар тач бол бай ихэл юм байна. Гарч ирэх нь бол хэцаагүй. EVP дахиж авч өгч сейвлсэн. За Ryzen жоохон шижитл дээр буудаж өгөхгүй байна уу да. Ryzen skin-ийн 2-ын frag бол жоохон тааруу байна. Ажиллаад өгөх хэрэгтэй байна. KhARUM багаас Erika бол 15, Stormbridge 16, Rado 13 гэсэн fragта тоглож байгаа юм байна. За эргүүлээд ирэн binM багаас чинь stand-ийн нэг жоо Prism чинь зүгээр өстой 24 fragтаар маш сайн тоглолтыг үзүүлж байна. За эргүүлээд ирэн KhARUM багийнхан Danger буюу Bingana мод смоктод голоор шууд гүйж гисэн болчвол эргүүлээд KhARUM багаас бол смок орчсноор бол зогсоосон. За энэ удаа тэр нь А дээр ганцхан хамгаалтын хөлбөр буюу скиныг тавиад буюу 1-4 гэсэн хамгаалтын хөлбөрг бол сонгосон. Drop 2 А-гийн сайт Б-гийн сайт 2 тэгэнгүүт А дээрээ сайтн дээр нэг. За маш риски хөлбөр хийж ин да. KhARUM багаас. За тэнгүүтээ буцаад бол нөхөр шийдсэн зүйтэй. За Ryzen-ийн үед бол энэ ч Б-гийн лонг дээр тоглож байгаа юм байна. Цаг бол хангалттай 1 минут дутуу. За скинэгийн үед бол энэ сайтн дээр өсөж байгаа Stormbridge скинээ ерөнхийдөө би биенлэг өсөж байгаа юмыг л харж байгаа байлгүй дээ. Нэг газрыг л аваад байна уу гэж харах юм. За гэхдээ миний бодлоор тэр Stormbridge хөл дахиж нэг хүн байхгүй гэж бодох гэж үзэж байна. Тэгээд скинээ тэрэн дээр нь бол ажиллая гэж шийдэж байгаа юм шиг байна. Хамгаалтын хөлбөр бол ерөнхийдөө бомб бол одоо R-ууд бол тоглох бах том тал руу ойлгомжтой. За drop дээр тийчээр нь хин орчих яваа юм бэ? Drop дээр Prism айл гэж орч эзэлж яваад байгаа юм биш үү? Па энэ нөхөр чи аюул тарина да. За тэгтээ supply унгаасан. За хамгаалт бол чи R орж ирэх шүү дээ. Энд чи унсан байгаа чинь за тэгтээ бүх юм чи R тоглож байгаа. Одоо гүүгээд смокуудаа юмнуудаа шийдэх хэрэгтэй сайтн дээр скинэ байгаа. Скинэг унгааж чадах юм бол энэ раундыг бол авах боломжтой. Тэгтээ скинэ чи нэг унгаагаад дээрэс нь бомб хийчээр нь Stormbridge болцсон бахан. 13 секунд дуу. Чекинг доор нэг. Чека спрей унсан ч гэсэн эргүүл нөгөө нь унсан байгаа астекийн ч боломж болсонгүй. Уул нь Prism dropper тэгж гоё унчаад тэрэн дээр тоглолт хийж чадсангүй. Уул маш гоё фейк орж ирсэн да хэрэг сая supply унаагүй, big long дээр унаагүй, drop зүгээр барьцсан тоглох гарахгүй зүгээр бариад ижсэн бол Стейкэн дээр нь яд хийж байгаад орох байсан ч юм уу тэгж үзүүл бас зүгээр л. За 13 тоглолт дуусаагүй. Матч тоглолтын ярцыг тэмцүүлэхэд бол 3 раунд бол дутуу байна.
За скинэ. Тэр ганцаараа тусламжаар бол мэдээж Storm Rage. За скинэгийн хувьд бол нэг моли, нэг флаштай хамгаалж байгаа юм байна. За тусламжийн дагуулж Storm бол за шидэх юм бол бүрэн байгаа юм байна. За Horizon. Бүр жигэж смогтонгуудаа. Тэгээд Б-гийнхэн платформ гизэлж байгаа юм шүү дээ. За энэ шахаж байгаа маш рискидээ радо моточ нэлээд урагшилсан байгаа юм байна. Дроп бүүсэлсэн байгаа юм шүү дээ. Дроп бүүслээд ороод ирсэн. Дахиад Storm Rage дроп бүүслээд ороод ирсэн. Ямар азгүй, ямар гэж азгүй тохиолдол. Дээрээс нь полтын ч тулцсан байсан радо нугаачих. KhARUM нь юу ч үдээ сая. Ай. Supply дээрээс нь Ариког унгасан. Хэцүүцээ. За скинэ ямар тач бол энэ чи 8-ыг унгаас авах боломжтой. Ягаад гэвэл 3 тамирч улаан дээрээс нь 100-таг нь унгасан. 2-9-3 бомб тавигаа 20 секундд одоо бомб ааш тавьсан байгаа. За ямар тач 1-9-3 болгосон байгаа. За скинэ нэгийг унгасан 1-9-2 бомб тавих хэрэгтэй. Бомб одоо тавьж явах шиг байна. Cross хийж болох том хэцүү. Нэг моли угаа скинэд. За яг энэ чи шахажахт нь за скинэ авч чадах нь авах бүрэн боломжтой скинэ. Хасчекигийн үед бол энэ чи 16% бол Polaris-ийн үед бол 6% байгаа. Гарсныг бол мэдээлэл өгсөн байх ёстой. За Chicken Lewis нэг молиг ашигласан. Одоо бол болчих хэрэгтэй байгаа. Нэгийн эсрэг 2 байсан ямар азгүй нөө онохгүй байх юм да. Хасчекигийн чи скинэ. Яалтчихгүй. Хүний даваагаар маш гоё бибинтэйгээ зэрэг байлдаж байна да. Тинч хасчека байлдаж ангууд нь сайтн дээр байсан shoulder pick-лж байлдаар юу гэдэг хамттай. Body system маш гоё хэрэгжиж чадчихна. Нэг нэгээрээ дүүлдэхгүй байна. Нэг нь өөрийнх нь багаас нь байлж ангууд нөгөө талаас нь зэрэг байлдаж ирэхэд хамтарч унгааж ингэж хэлэхэд бол буруудахгүй. За скинэ харин тун азгүй байлаа да. 2 удаа баг буудсан. Тэгээд эхний сум нь 2 тамирчинд хоёуланд нь унсан бол тэгэл ганц сум хэрэгтэй л байлаа да. Тэгээд хоёулангийн ямар тач бол цацсангүүдээ скинэгийн хувьд бол маш хэрэгтэй л клач байлаа. Маш хэрэгтэй л авах шаардлагатай л клач байлаа да. За Storm Rage дахиад бүүстер гараад ирсэн байгаа. Энэ удаад бүр урагшлахыг бол хүсээгүй. Саяны раунд бол KhARUM багт бол маш л эвгүй байдал түргэлээ. За Storm-ийн хувьд бол хагас юмтай Storm-ыг бүр 2 удаа шахсан мэдж байгаа учраас binM багийн хоолой дахиж энэ давтаг дахиж тэр алдаа. За сая призмч зүгээр ганцаараа зүгээр айлын тал руу зүгээр хов болсон сая тэр орж байгаа юм шиг зүгээрс сайхан өгсөж ин доо. Юу удаж гүйсэн бол өстой ойлгосонгүй ганцаараа зүгээрс улаан туга барьсан юм шиг урагшаа гэж давталж явах шиг орж ирлээ штэ. За дропыг бол ямар тач бол binM-гийнхэн эзэлж байгаа юм байна. За л сая буудалтан дээр нь хасчааг унцсан байгаа. За тэрийг мэдсэн болоо да 4-9-5. За хасчааг дропыг нэг унгаацсан шүү дээ. За Арикон ч ажиллахгүй бол чи өөр ажиллах хүн хэцүү л шүү дээ. За найс нэг унгаас 2 дахь унгаах боломжтой сумдуусан ба хасчаакод ажиллаад өгөх хэрэгтэй. Хасчака найс тэгтээ дулцсан байгаа shoulder pick хийсэн байгаа. Диигэл 1 шот 2 шот ямар тач бол дуусгасан. За Polaris 1-2 багийн капитан 20 секунд дутуу. Скинэ 100% та, Rado 100% та, Дигэлтэй, нэг UMP-тэй, 2 үний эсрэг нэг авах бүрэн боломжтой. За нэрнээр нь Rado гунгаах боломжтой. Rado харсан. Rado маш гоё shoulder pick хийж байгаа харагдаж байна. За одоо баган дээр л тоглох бомбо тавих хэрэгтэй 5 секунд. Бомбо тавих гэсэн fake хийн шийдсэн. За одоо болчих хэрэгтэй шүү дээ. Одоо болчих хэрэгтэй. Скинэ бүр дээрээс нь шахаж ирээд дунгаас нь орл. Бомб сейвснийхэн дараа бараг алчуу ячуу. Акага тэгээ хоёул авч ицсэнгүү те ярилцаад ойлголцсонгөө. Алуу Polaris тийм биш. Ай. 250 доллартай армор гол явж байгаа юм байна да. За нөгөө л Kheegui Vs 2 14 9-г сайрцаад байгаа Kheegui багийн давуу тал дээр бол үргэлжилжил байгаа юм байна. За энэ удаад бол эко орж ирж байгаа юм шиг байна. binM-гаас за Rado А 3 MP-тэй 2 MP-тэй
Араад бас скины дээр жоохон бэйлч нь хэд будж өгөөл яваад өгчлөө. За скинийг энэ ч бол ерөнхийдөө шалгах бол ёсгүй. За ерөнхийдөө хамтдаа лонг авч гэж маш гоё хамгаалтай хэлбэр. Одоо энэ байлж байгаа гол нь скинээ гарч ирээд бол хоёрыг унгаах ёстой байсан. Радо нөхч гарчсан байгаа. За хамгаалт бат байлаа. За сүүлийн тамирчин призм. Нэг эсрэг тав. Арморгүй, бомбгүй. Хийж чадах юм байсангүй. 14-12 багаар камбэк хийж явах шиг харагдаж байна да. За энэ бол Sov eXTREMESLAND-ийн best 3-ын дөнгөж эхний map. Хоёр дахь map болох KhARUM багийн сонгосон Inferno. 14-12 ерхэд бол маш ойрхон хоёр баг бол байлдаж чинь. Дээрээс нь энэ раунд эко орж иж байгаа юм байна. Бингийнхэн авч чадахгүй бол 14-13 гээд KhARUM багийнхан бол ганцхан раундын зөрүүт бол бодол ороод ирнэ. За бээраш орж ирэхэндээ binMээс за supply энэ жавж байгаа чи сайтнд дахиад нэг байгаа чи буу авсан. За яг нэг иймэрхүү хурдан болоод энэ за supply хэрв сая юм гаргаж ирээгүй дропын хоног унгаасан бол хүү барыг авах гэж шүү. За binMээс MVP гарч ирсэн. Эргүүлээд KhARUM багаас бас адилхан Ryzen. За binMгийн одоо ямар товтлооны хөлбөрийг бол сонгох нь. За KhARUM-ийн ерөнхийдөө бол раунд эхлэнгүүт голцоо 4-1 гэсэн хамгаалтын хөлбөрийг бол сонгож байгаа. За тэгээ aggressive playstyle terror багаас бол гарч ирэхгүй бол ерөнхийдөө бол хойшлоод Storm Rage тусламжийн тамирчнаар бол хойшоодч тоглож байна. За скинийг үед бол сайтн дээр бол Chicken Coop-с Ryzen татж байгаа. Ariko drop дээр тулцсан. За Rad бол drop дээр Narинаас бол тусалж тоглоно. За бомболагийн лонгро. За ерөнхийдөө KhARUM-ийн уншаалах шиг байна. За тааруул флашуулаа. Болон флашн дээр нь гараа гэсэн. За амартайш бол дропыг бол эзэлсэн мэдээлэл бол авсан багс KhARUM багаас. За тэгтээ хамаг довтлох бол бомб бол ааруу тоглож байгаа. За радо аль биш ороод ицсэн. За энэ ч призмиг унгаагаад 30 секунд доо 9 опт Polaris бүр смок нүрнүүд ааруу тоглоё гэж байгаа юм бол бээр буцаа тоглож байгаа юм бах та. Яа бээр тоглож чадахгүй шүү дээ. Сайтн дээр нэг хүн байгаа. Оо. Сая авцсан раунд яаж алдваа. Oh my god. Пах ямар хайрын раунд алдваа KhARUM минь сая. Радо бол нэгийг унгаас тэгээ Polaris бүр зүгээр өгсөөд нэгийг унгаа тэгээд Радог сайтн дээр авсан Радог унгаагаад пах ямар амар раунд авчваа. За инженер binM баг хийж харна. Ямар тач бол 3 раунд KhARUM баг төгссөний дараа ямар тач нэг раундыг бол авчихлаа. Авж байгаа раунд нь гэхдээ өөрсөнд нь маш хэрэгтэй раунд ялчихгүй байчлаа. 15 дахь раунд буюу match point. За дээрээс нь KhARUM багийн одоо мөнгийг хараарай. Том тааруул баяд гарч ирэндээ. За ямарч 2-м гарч иж байгаа юм байна. Арикогд бол 1 сэлзэттэй. Радон чинээс 1 дийгэлтэй. За 2 гар буу 3 буутаал үцхэндээ. Яа. За хэрэг та бүхэн KhARUM багийг дэмжиж #KhARUM take my energy binM багийг дэмжиж #binM take my energy хэрэг одыг дэмжиж #od take my energy гэж чатан дээр битүү савдаасаа. За би хурд тийгэр орж байгаа бол одоо эн чи ямар хурдан тийч 9 платформ эзэлсэн байна. За Polaris тийч унтсан байгаа. За Chicken дээр
Storm байсан. Storm-ыг галдаа ажиглаа да. За 9 Storm-ыг ямар тач уунаас Ryzen ч ажиллаж чинь. Ryzen сайн ажиллаж байгаа. Ryzen өхгүй байх хэрэгтэй. Ryzen эзэлсэн 9 ямар тач бол унгааж чадсан. 3-9-3. Baseline-ыг бол эзэлсэн байгаа. Ямар тач бол цайсан. Smoke-ын дөр нэг шахаад орцсон. За Rado 1 унгаас ч ямар тач бол цайсан. 2-9-2. Хачекийн байрал бол тунд ажгүй. Нарина бол ерөөд бол харцсан. За энэ ч Эрик унгаас нь орвол Скинэ буюу Skeleton Скинэ турхаж 1-2 дахиад клач хийхэндээ энэ удаад бол 200 амтай тамирчны эсрэг клач хийхдээ бомб төвсөн тамирчныг унгаацсан байгаа. 1-1 за 9 мэдээл авсан ба 2 удаа скоп татсан. Тун айлта за хөөе юу ийцгээд байна. За 9 чи барьж байгаа 45 секунд доо скинийн талд бомб нууцсан байгаа учраас скин өөрчлөлт шаардлага байхгүй. За 8 жоохон урагшлах хэрэгтэй дээ. Smoke одоо хаана их вэ? Яа скини жоо Клаченберг орж ирсэн ба штэ. Па. Тэнгүүт одоо binMх одоо өөрсдөө шал муу байгаа одоо. Па яна ингэж явах юм бүр. За тэгж л хэлээ. Өвтий гах юм байл да. Шууд ихний мапн дээрээсээ. За 10-ынхаа. Do or die. binMх ч одоо яах гүүхээс өөр арахгүй л. Түрүүнийхэн дропын тактикийг хийх гэж байгаа юм да. За flash. Оо ингэж байлдахгүй дээ. За match point overtime үнэртэй л хэлсэн шүү дээ. Overtime үнэртэй л хэлсэн. Smoke-ын дундуур нэг дараа л ороод ирлээ. Эрико. За Prism 1-4 бомб нунцсан байгаа. CZ-тэй. Арантав. Па за ингээс олчих юм бүр. За nice comeback by KhARUM. Тунээгүү. Түрүүний тэр нэг бай алдаад эйгүү болч яалч скинэл аварлаа да бага. 1-2 клачиг авч чадсан. За overtime 10,000-ыг хууж байгаа юм шиг байна. За тийм ээ. За best 6-аг бол хууж. За KhARUM-гаас Eriko 21-т Rado 20 Rise in Peace. За нэлийн чимээгүйс 8 fragt байсан залууч одоо бүр 20 руу ороод ирсэн байгаа юм байна. Storm Rage 18, Skin 19-тэй. За эргүүлээд binMгээс Prism 24, Hashtag 22, 922, Polaris 18, Supply 17 гэж тулж байгаа юм байна. За 2 EVP. Чорортлаасаа binMгийнхэн гарахаар бол шийдсэн. За Hashtag dropper орж ирээ зүгээр өөрөө бүх юмыг бол ажлыг бол хийхээр бол шийдсэн. Skin-ийн нор бол Dangerous гарч ижээс Hashtag гунгаас нор бол хүний давг бол хадгалж чадж байгаа юм байна. За бомб бол R-ууд татж байгаа юм байна. За Prism чи connector smoke зэрэг гэж байгаа шиг байна. Даагаас. За Kheegui багийнхан нөгөө лоф багта 16-14-өр лоф багийг буулгаж авснаар бол 2-0 старт задаагаар лоф багийг буулгаж авч эхнийхээ closed qualifier-ийн эрхийг бол авч байгаа юм байна. За руу тоглохоор шийдсэн. Дээр скинэ энэ ажил хийж гин. За скинэг унгаах хэрэгтэй байна. Storm Rage ямар ч ажил скинэг унгаас Storm дүүр флаш шидэдэг үстэй. Тэгин догон орж ирээд бомбыг унгаснаар бол 8-1-3 үлдсэн байгаа. Shoulder pick мэдээлэл орж ирсэн. Rado энэ унж байгаа юм байна. За энэ чи 1-2. Гэхдээ энэ раундыг бол алдахгүй л үдээ. Яг тэгвэл 80% бол улаан хувьтай. Ахуд бол баг боломжгүй. За бүр флаш шидүүлж байгаад бол гарч ирж байна. За эхний раунд ямар ч тач бол KhARUM багийнхан амжилттай авчлаа. За хэрэг binM багийнхан нэг раундыг авч Чоророос нэг раундыг аваад за түрүүнийх шиг маш гоё контрыг тоглож чадах юм бол 3-0-д ерөөхдөө контроос бол барих боломжтой. За
KhARUM багийнхан саяны binM багаас 8-аас унгаас EVP хадгалж үлдснээр бол хоёр талаа EVP снайпер гэсэн бууны сонголтоогоор бол тоглохоор бол шийдсэн. За B дээр бол Ryzen EVP-гээр тоглож байгаа. А дээр бол Storm Rage. Аскины чи бустер гарч ирээд ямар ч тач бол бустер гарч ирээд гэж бустлүүлсэн байсан. Тэгээд Prism-ийг унгасан бод. За Polaris гинч Rado Smoke-ын дундуур яа binM-ийнхаа одоо сэтгэл зүй орж иж байгаа бах та 11-4-өөс ингээд бариулчин ч гэж тун таагүй шүү дээ. Тун таагүй ямар л байлгүй байг гэж. За дропper ямар тач бол за Эрико ямар тач бол флашер гарч ирээд унгасан. Supply. За сүүлийн тамирч 9. Басингүй. 17 Дайнгснер ганцхан раунд тоглоход тоо энэ ихний хастай. Дээрээс нь мөнгө тун тааруу. binM-ийн KhARUM багийн довтлоход ингээ хамгаалтыг олцдгаа байсан. binM-ийн эргүүлээд харин маш сайн. Зөв зөвхөн тусламжийн тамирчид нь ротейшноор гүйж ирээд хамгаалтыг бол сайн тоглож байна. За ганцхан аката 4 пистолтой одоо орхон дээ. За Polaris-ийг тэнцээ зүгээр өнгөөлөлт шүү да гэж хэлэхэд болохоор юм цайрсан бомблаар тоглох боломжтой. За KhARUM-ийн аатал дээр нэлээ урагшаа аваад алдаад исэн бол харин тэр алдаагаа мэдснээр бол KhARUM-ийн бүр хойноос авахар бол шийдсэн тэр ч ус зүйтэй. За Эрико ч Smoke-ын дунд байгаа л нуг даалгаа маань. За эхний хасаа 3-0 дахь нь эсвэл яах нь сонирхолтой. За буунууд бол мэдээч бол binM багаас бол унтсан. 9. Аскины чи машина төрөөл тоглоод байна чи 9-ыг бол шаарсан 9-ыг унгасан. За 2-4 3-0 дулхнаа. За pop flash идэж шиг нь pop flash идэд мэдээж бол мэдээл ирсэн байх ёстой. Скинийг бол мэдээж ирсэн. Скинийг унгасан. За Prism 1-4 дахиад нөгөө drop дээр нэг хүнийг бол ямартаач бол онсон. За Ryzen диж нөх. Ryzen shot алсан ч гэсэн Rado shot алсангүй. 3-0. За KhARUM-ийн одоо чороотлоос ганцхан раунд авчвал болохгүй дээ шүү. 11-4-өөс ингэж л барьж юм да залуучууд 11-4-өөс шүү дээ. Яаж? Ямар сайн тоглож байна сижигээсээ. 11-4-өөс бол binM багийнхан сижидлаа эхний хасаа бол сойсон болж бол одоо бол овертайм ороод ирсэн. Овертайм дээр бүр KhARUM багийнхан 3-0 цэцэн байгаа харагдаж байна. 3 раунд ирсэн байгаа. Одоо ганцхан раундыг KhARUM багийнхаа авахд бол энэ мапыг болгож чинь тэгтээ binM багийнхан CG-ийн хамгаалалт бол Cobblestone дээр бол маш сайн байсан. Тэгэхээр бол бас дуусаагүй байх гэж найдаж байна. За Эрико-гоос нь ч хагийн long smoke-лоод ирэхэд бол Danger Бинганыхан контролыг авах гэж гинөө гэсэн чи Polaris-ийг тийч Эрико Open-дол унгаачлаа. За энэ чи ингээ нервүүд орж иж байгаа шүү дээ. Нервүүд орж иж байгаа 11-4-өөс хожижсэн баг чи ингээд бариулаад ирэхлээр нөгөө нервд нь орж ирээд тэнцээ нэг нь ононгууд нь дахиад нөгөө агийн long дээр унсан хүнийхээ нөхөлтийг хийгээд тэнцээ Бэгийн long дээр энэ чи барь хүнийхэн тоогоо ойртуулах гэсэн болж бол тэнцээ Storm Rage барьсан байсан 2 хүнийг алдаад Айскинэ ямар их дамж өчөд юм бол госч юм. За 5-9-3 бомб бол бүр Бэгийнхэн бүр дропынхан наан байгаа юм байна. Тэгээд А дээр ерөөхдөө фейкнт л явуулж байгаа юм байна да KhARUM-ынхаа. За дээр бол ойрхон хасчека питэн дээр бол байгаа. За Haruken ч бүр модон дээр ирсэн тулаад байгаа юм байна шүү дээ. За миний бодлоор бол ингээд 2-2-оор ингээд KhARUM-ын заавал салаадах шаардлага байна уу да. Нийлчүүл зүгээр юм шүү л гэж бодож байна. Яг бол 2 хүний бүр давуутай шүү дээ. Тийм буцаад гарцсан байгаа. За 30 секунд туу ажиллана. Нуглаанд бол 8 байгаа. 8-ыг бол шалгах нь яах нь? 8-ыг бол шалгах нь яах нь шалгаж байгаа юм байна.
GG 11-4-өөс яа Polaris ч гэсэн хожигсноо мэдээ төрүүлэл бичиж ах шүү. 11-4-өөс байраас болоод овертайм руу ороод овертайм дээр KhARUM-ийн алтагаа дасаад амжилттай камбэк үзүүлчлээ да. Даадгүй KhARUM багийн сонгосон map binM гэсэн map дээр туудахгүй. Эргээд удалцаа золсон. Түр баяртай.